нэг шинжлэх арга бас туршиж байгаа нь юу гэхээр одоо энэ болж байгаа үйл ажиллагааг шууд интернетээр нэг зэрэг дэлхийд яваад цацж байгаа. Түрүүд 7 үзэгч байна гэсэн одоо ууш хугацаанд ярилцчихуд нэмэгдэж байгаа. За тийм болохоор энд байгаа залхан байгаа хүмүүсээс бид нар юу ч үсгэж байх гэхээр нэгдүгээр хугацаа дууг нь хаагаач гэж хүсмээр байна. Хоёрдугаар үнэхээр ярих шаардлагатай хүмүүсээ хүсэн дуугаа хасан тохиолдолд дуулгаа өрөөнөөс гарч гараад авах зүгээр байна. Хоёр дахь нөхцөлт нь болохоор бид нар бичлэгийн хин ширээн дээрээс хийж байгаа болохоор энэ ширээний урд нь аль болох явахгүй байхыг хүсэж байна. Явах яалтаа хүмүүс өөрийнхөө дэгнэний аль талаараа энэ тойроод явчихвал зүгээр байна. Тийм болохоор энэ хоёр зүйлийг хүсэж гисэн. За өнөөдрийн үйл ажиллагаа өмнө танилцуулснаас бид нар арай яамтай ярьсны дагуу арай жоохон ондоо хэлбэрээр хийх гэж байна. Гэхдээ шинэхэн юу ярьж байна вэ гэхээр консорт зам хотын номын сан ер нь яам ярьж байгаа энийг анхудаа ер нь онлайнаар шууд орондоо яцгацгаая гэж хэлсэн. Тийм болохоор бидний интернетээр үзэж байгаа YouTube-аар үзэж байгаа хэрэглэгчдийн хаяг бид хүмүүс та нар дурдсан дээр яаж орж байгааг харуулсан юм байна. Оучлаар утасныхаа дуу хааж чадахгүй. Тийм байна. За өнөөдрийн хөтөлбөрийн үед бол бид нар эхний хэсэг нь бол гадаад харилцаа гэж хэсэг оруулж ирсэн. Юугээр өнгөрсөн анх 3 жилийн хугацаанд нийгмийн номын сангуудын хувьд өөрсдийн санаачлагаар болон хамтын ажиллагааны байгууллагын санаачлагаар албан томилтоор янз бүрийн хөтөлбөрт оролцсон. За энд өнөөдрийн байдлаар хоёр хөтөлбөр танилцуулна. Дараагийнх нь болохоор шинэлэг үйлчлэгээ болон дуршлаг гэсэн хэсгүүд оруулж ирж байгаа. Дуршлаг нь бол бид нар орхины оруулж ирж байгаа юу гэхээр орхин аймгийн номын төвийн өнгөрсөн зуны дуршил их засвар хийсэн. Тэгэхээр хин дээр ер нь ямар асуудал вэ? Тэр талаас нь жоохон дуршлаг судална гэсэн танилцуулга байгаа. За хамгийн сүүлийн хэсэг маань гурав дахь хэсэг маань юу гэхээр энэ жил тэгшөө тохиож байгаа аймагуд байгаа. Тийм болохоор тэр тохиож байгаа аймагуд өөрсдийн номын сангуудаар танилцуулдаг. 5-аас 10 минутанд багтаа явуулна гэсэн төлөв байгаа. За одоогийн байдлаар бид нар 6 аймаг танилцуулах хэрэгтэй. Гэхдээ янзрын техникийн шаардлага гараад ер нь жоохон тоо цөөрөн тийм болохоор хүмүүсийг ойлгоорой гэж хэлсэн юм. За энэ бол танилцуулах аймагуд гэж хэлсэн. Тэгэхээр хөтөлбөрийн дагуу эхний танилцуулах хүмүүс маань насаг туршийн нэрмжт хотын төв номын сангийн захидлын үүргийн ордон гүйцэтгэгч Соён Бат өрж байгаа. За энэ бол Америк нэгдсэн улсын олон улсын зочны хөтөлбөр гэдэг манай хотын төв номын сангаас нэг номын санч манай захирал хоёр бүтэн 37 оны албан айлчлалсан тэр талаар туршил. Эндээс төсөн туршилтуудаа танилцуулах гэсэн. Тийм болохоор таник энэ дээр үжин ягаад би бас цомбио захирлыг урьсан бэ гэхээр манай өнөөдрийн үйл ажиллагааг гол дэмжлэг үзүүлж байгаа. Англиар бол хост гэж яддаг. Зохион байгуулж байгаа газар учраас нэгдүгээрт байх хэрэгтэй гэж. Тийм тийм учраас Соёнба захирлыг өрсөн юм аа. Яаж вэ би энэ техникийн үгэн шийдэл хийгээд хий. Тэгэхээр ерөнхийдөө олон улсын зочны хөтөлбөр гэдэг нь Америк та энэ хөтөлбөр данхудаа оролцсон. Тэгсэн. Тийм үү. Тэгэхээр энэ хөтөлбөрийн бүрийн та ойлцоогоор ер нь хідэн номын сангаар ер нь зочлоо тоог олцсон. Тоог олцсон байна. Америк нэгдсэн улсын бүх төрлийн номын сан, нийтийн номын сангууд одоо мужийн, хотын, төс гадна одоо их сургуулийн, коллежийн, дунд сургуулийн номын сан, миний хувийн номын сангууд дараа орсон. Тэгэхээр энэ хөтөлбөрийн гол зорилго нь таны хувьд юу вэ гэж бодож байна? Ер нь нийтийн номын сан хий нэг тийм яг ямар байгаа. Трийг мэдээ. Энэ Америк нэгдсэн улс ямар төвшөнд өртсөн байгаа юм. Ер нь бид нэр цаашдаа юунд төлж ажилтуу зүгээр юм бэ гэдэг. Тэр дурцыг олж авъя гэж бодож очсон. Тэгээд тодорхой хэмжээнд үр дүнд хүрсэн гэж ойлгож байна. Тэгэхээр таны хөтөлбөрийн зургууд бие даад илгэсэн дээр гаргаж байна. Ер нь хараад маш их завгүй, маш их шахуу хөтөлбөр байсан юм шиг байна. Тэгэхээр эндээс хамгийн одоо Монголын хувьд те нийтийн намын сангууд авч болохоор зарим нэг үйлчлэгээний саналууд ч юм уу арга хэмжээ хөтөлбөрүүдийн саналуудыг бас ганц нэг хуваалцвал
ерөнхийдөө би асуудал бол гурван зүйл дээр голж яриад та бүхэн танилцуулсан гэж бодож байгаа. Нэгдүгээр бол зохион байгуулалтын асуудал. Дараад нь яаж санхүүжиж явах вэ? За дараад нь ер нь манай сангууд нь ямар үйл ажиллагаа явуулдаг вэ? А тэр биднэрт анхаарах юм юу вэ? Гэдэг ийм гурван чиглэлээр юм нэрийг бодож байна. Тэгэхээр дача тавал миний асуултыг нэлээд гоё томьёолуулчих шиг байна. Тэгэхээр эхний хэсгээс дэр гээдэнд очихон ярил ямар байна? Ер нь нийт номын сангууд нь бол нийт их дугаараа олон нийтэд үйлчлдэг. Удирдлага зохион байгуулалтын хувьд бол одоо захиргаанаас манайш биш захиргаанаас харах бус юм. Одоо нийт номын сангийн удирдлагын зөвлөгөөд тэнд нь гол хандлагч нар манайхаар одоо иргэдийн хурлын төлөөлөгч нар тодорхой тооны нөгөө талаас уншигчны төлөө буюу одоо номын сангийн найрлагатай холбоотой хүмүүс ингэсэн юм гурван төлөөс бүрдсэн байдаг. Тэдгээр нь одоо бүс сахилгыг төлөлдөг. Зарим нэг газар бол иргэдийн хурлын нийтийн номын сангийнхаа сахилгыг төлөлдөг бас тийм нэгжлэг. Тэгээ нийтлэг шиг нь энэ өдөр тутмын ингэж бүрдээд сахилгаа төлөлдөг бүтцээ батлаад төсөө батал явуулна. Тэгэхээр ерөнхийдөө манай тэнгийнхний ялж байгаа микрофон аж байгаа ойлгон байна. Хоёр дахь асуудал нь болохоор ер нь үнцэн үйл ажиллагаа бол хамгийн гол чухал юм нь бол санхүүжил. Тэгэхээр тэр талаар жоохон туршлага гэх юм уу мэдээлэл өгвөл хувийн нөмөр сангуудад ойлгомжтой. Бидний хувьд одоо тодорхой хэмжээгээр одоо хувийнхаа санхүүжилтээр явагдчихлаа. Нийт нөмөр сангуудын хувьд бол гурван төслөөс авч ирэв. Нэгдүгээр нь улсын төсвөөс тодорхой хэмжээнд төсөв аваад тухайн орны төхөний төсвөөс санхүүжилт аваад гурав дахь нь танилцагч нараас авдаг. Тэр нь нөгөө тодорхой төсөв хөтөлбөр яа санхүүжилт хандаа тэндээс нөгөө санхүүжилт аваад тэрийг хэрэгжүүлээд ийм гурван төслийн санхүүжилттэй явдаг. Тэгэхээр санхүүжилтээс гадна хамтын ажил бол маш чухал. Тэгэхээр нийт сонсчсэн маань зарим нэг үйл ажиллагаа дэмжүүлэх хөтөлбөрөө байдаг гэж сонссон. Тэгэхээр тэр талаар жоохон тодруулаад алийг нь авах манад их зүгээр юм гэсэн. Юу нэг америк хэлсэн улсын надад байгаа бол партнершип гэдэг бол маш сайн хөгжсөн гэдэг юм даа. Одоо нийт нөмөс сангийн үйл ажиллагаа тэр тухайд ямар ажил болтол тухайн байгууллагас нийтийн номын сангийн хөгжүүлэх үйл ажиллагаанд нь яг тусдаг өгдөг. Хоёр талын харилцан хамтын ажиллагаа их их үйл ажиллагаа зохион байгуулалт ажиллах. Тэгэхээр над ч нэг их гоё томьёол байна л да. Юу гэхээр хинг одоо Монголын байгууллагуудын туршлага юу гэдэг хэрэг мэдээж төсөл хөтөлбөр хэрэгжүүлж өөрийнхөө үйл ажиллагааг сайжруулахын тулд янз бүрийн санхүүжил байдаг. Гэтэ ихэвчлэн өөрсдийнхөө бодоод байдаг бол хавдрагчдынхаа гэж хэлж бодох хэрэгтэй гэсэн юм аа тийм. Нэгдүгээр төр. Хоёрдугаар бид нар үйл ажиллагаа явуулах дандаа мөнгө бодоод байдаг. Яаж мөнгө босгох вэ? За мөнгө босгохоор тухайн үйл ажиллагаа дэмжүүлэх одоо хамтын ажиллагаагаар боломж байдаг юм байна л да. Жишээ нь одоо танилцуулын одоо боршуудаа шинэ тухайн хэрэгтэй газртаа яриад тэр хэрэгтэй газарт боршууд өргөө хэрэгжүүлж өгөөд тухайн хэрэгтэй газрын үйл ажиллагааг сурталчлах олон нийтэд танилцуулах нь нийт нөөц хариуцаар үйлчлэлтэй танилцуулах ингээд явчихсан юм байна. Тэгэхээр бас нас нь сонирхолтой. Тэгэхээр би түүнд асууж ирсэн ер нь авч болохоор тийм шинэлэг үйлчлэгийн үйлчлэг юм тийм нэг Монгол төвөөж болохоор нийт нөөц юм гэдэг. Тийм үйлчлэгээр ганц хоёр үйлчлэгийг дурдсан бол ер нь нийт нөөц үйлчлэг гэдэг нь уншдаг үйлчлэг биш. Ном уншдагтай биш. Нийт нөөц бол ерөөсөө тухайн одоо иргэдийн бүхэл талын одоо хэрэгцээ шаардлага гэсэн мэдээлэл болон сургалт нөгөөх харьцан биеийнтэй холбогдох тэр бүхнийг төлөвлөлдөг соёл мэдээлэл хамтын ажиллагаа төвлөрсөн нийт нөөц. Тэгэхээр наад чинь нэг сонирхолтой ойлголт. Тэгэхээр одоо шин одоо бидний хувьд бол авчирч болохоор хэд хэдэн юм байна л да. Энд одоо хүүхдийн уншлах гэдэг юм бол маш чухал юм. Одоо Америк хэсэг усад 40-д орлож үндэсний хэмжээний хөтөлбөр болоод одоо хүртэл явдаг. Хүүхдийн дотор хүүхдийн зоны уншлах гэдэг
том ажилтан. Гэтэ бид нар ч нөхөн бичиг бас сурц хүмүүдтэй хандаад байдаг. А тэнд бол ерөөсөө төрхөөснөх болоод тэгээ бичиг бас сурц ингээд энэ том хөтөлбөр өгдөг юм биш. Одоо энэ талаар бол би тодорхой сангуудыг таа бүхэл дараа хуваалцаад бүгд энэ асуудлыг үндсэн хэмжээний хөтөлбөр болгох. Яг л бидний хөтөлбөр хэсгүүд байхгүй. Тийм ээ, тийм. Уншигчаа багаас нь мэлтэл гэсэн байна. Уншигчаа бид багаас нь билж байгаа шүү. Хүний багаас нь мэлтэл. А хүн болохгүй нийтийн намаас нь ямар хөтөлбөр байх вэ гэдэг. Тэр гол зорилго тэр юм байл. Тэгэхээр Монгол улсын иргэн бүр бидний тэр уншигч гэсэн. Тийм ээ. Тэгэхээр та түрүүнд 3 хэсэг томилжсэн. Бид нар юм хэдэн сая ихний хоёр дээр л яваад тах шиг байсан. 3 дахьынхаа талаар жоохон тодруулаач. Ямар нэгэн контур зөвлөгөө өгөх гэж байна. Тэгэхээр эндээс нэг асуух юм бол одоо манай хөдөлсөн орчлоор нийт намсан хөдлөлт төлөв төлөвлөлтөөр үйлдэлдэг. Ийм юм бол шин уурчч үйлдэл нартай төлөв төлөвлөлтөөр байх юм. Тэгэхээр бид өөрөө санал бүрдэхгүй гэж ярьдаг үртэл бидний бодлоо харьцангуй өндөр санал хэлэлттэй. Бид нар юу нийт намсан ялцсан бол ерөөсөөр хүний хэрэгцээ шаардлага, оюуны хэрэгцээ шаардлага харах ёстой гэдэг ойлголт. Жишээ нь одоо манайд нэг жишээ шүү дээ. Одоо бид нар манай гомо бүгд үндсэн өмчөд бүтдэж байдаг. Тэгэл тэр ном дутагдах, өргөдөх, хулгайлах нөхцөл эзэн байхгүй тухайн номын санч төлөв томдаг. А тийм ойлголт байх. Ном бол эргэлтийн өрөө. Ном алга болсон бол тэр тухайн нэгэнд хэрэг болох болсон гэж. А ном бол ерөөсөө ингээд нэг мөнгөч нэгэд нэг эргэлтэн дээр жаад уртаа алга болгоод тэгээд оронд нь хэлдэг гэж яддаг шүү дээ. Ер нь бол яг тийм л. Ер нь бол тухайн хүний улсын иргэний мэдээллийг мэдлэгийг хэрэгцээг хангасан учраас тэр бол ямар нэгэн эрсдэл тооцохгүй гэсэн санаа юм байна тийм. А тийм санаа байна. Тэгэхээр миний бол бараг сүүлийн асуулт байж магадгүй гэхдээ та бас дараа нь миний асуулт гэдэг бусад номын сангийн орлогын номын сангийн үүдэлгүй өөр хүмүүст зориулж хэлэхгүй бас хэлж байна. Юу гэж асуух гэдэг юм гэхээр ер нь тантай адилхан ийм одоо маш шахуу завгүй хөтөлбөрөөр явж байгаа хүмүүс та юу гэж зөвлөмөр хойшд явах одоо янз бүрийн хүмүүс байж болно шүү дээ. Номын сангийн хөтөлбөрийн журмаач юм уу явах юм. Юу гэсэн үгсээс уртад одоо хаан хүнтэй уулзах гэдэг аюулсаа мэдээд амжилттай. Суулгаа нэг. Тэгээд уулзах ярилцсан бол илүү үр дүнтэй. Тухайн одоо газраас яг юу мэдчих хэвчтэй үгээр яг тэр үйл голтон яриад явах зүг бай. Тэгэхгүй сая бол бид нар ч нэг шахуу хөтөлбөртөө зарим газар очих бол одоо яг ижил төрчний юм яригдав. Тэгээд нөгөөхөө яг цаг их хатаад багхгүй. Цаг хатахын тулд их хэстэй юм гэж ойлгосон. Тэгэхээр энэ ч гэсэн ер нь бол олон улсад явах гэж байгаа хүнд хэрэг болохоос гадна дотоодтой номын сангууд өөр хоорондоо аймаг орон нутгуудын хоорондоо ялгаж гэсэн бас мэдээж тэр үл хэрэгтэй баг тийм. Уучлалт туслаг юу гэж байгаа асуух ч юм уу төлгөөгөө гаргах юм гэдэг нь тийм. Тийм төлгөө явах. Тэгэхээр сүүлийн асуухгүй юу ер нь та өөрөө хүмүүст энэ зэрэгэлт сууж байгаа хүмүүст буюу түүнээс гадна интернетэд байгаа хүмүүс хандаад амын сангийн талаар ч юм уу өөр хэд талаар миний асуугаагүй таны аялалтай хамаартай зүйлүүд нэмж хэлж болно. Нэг бас өөрөө сонирхолтой талцсны асуулт бол гэрээр номлолт шуудгаар явдаг. Тэр шуудгаар явж байгаа шуудгийн зарлын засгийн газарт очдог. Тэгэхээр номын сангаас номын сангийн хүн номоо захиалчдаг. Номын сангаас уудан тэгээд хаягаар нь явдаг. Хүн уурч хацаад уудан нь нэгээр номын сангаас гондоо явдаг. Энэ систем бол бидний нэг явган номын санг гэдэгээр явдаг маш их зардал гардаг шүү дээ. Тэрийг бол нэлээд хэмнэх хүндэ хүч очиход маш их тустай юм байна. Нөгөө талаар хөдөлгөөний бишэлтэй гэдэг нь бид нартай хөдөлж чаддгүй. Тэд нар очиход бас нэг чухал хөшөөрөн үүдүүлж байгаа гэсэн. Тэгэхээр наад машлаа. Тэгэхээр та бол нилэн цайн гой голын намж хавж хэлж чадлаа л да. Юу гэхээр ер нь өнгөрсөн жил чинь бид нар гадаад хамтлалтаар явж байхад юу гэж анзаарсан гэхээр бид нар номын санд
хэрэглэгчийг за зөвхөн номын санг бод эс тооцвол зөвхөн ирсэн хүндэл үйлчлдэг ирүүлэхин төлөө маш бага үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр яг тэрнтэй эсрэг төл хүмүүсийг ирүүлэхин төлөө ажиллаа гэсэн санаа байна тийм. Сүүлд одоо хотын номын санга ямар болдог вэ гэхээр бидний зорилго нь тавиад байна. Та номын санд ирэхгүй гэж байна. А номын санд танд өчнө бол тийм зорилт тавьж байна. За баярлалаа үхээр сайхан үг хэллээ. Тэгээд бус номын сангууч гэсэн энэ санаачлыг аваад хэрэгжүүлэх бол бид нар ч гэсэн танд хүмүүсийн өмнөөс би хөөсөн талархал илэрхийлээ. Үхээр өөрийнхөө явсан туршлагаас түүнээс гадна маш сайхан шинэлэг санаанууд мэдээлэлүүд өгсөн баярлалаа гэж хэлээ. Тэгээд эдгээр дараагийн зочныхоо хэлбэрт орох тийм. За баярлалаа. Дараагийн хүмүүс маань зочин маань эндэр дээр би Дорнд аймгийн Номын сангийн захирал цагаан ихтэй гүйж байна. Юу гэхээр өрсөн эдний би фэйсбүүкээр нарсан эндэр өрсөн хавар ухаа тийм багыг зумнаас хоо бас өөрсдийнхээ хэмжээнд бас танилт явуучаад ирсэн. Тэгэхээр тэр туршлагаасаа бас хуваалцаач гэж эндэр дээр үүж байна. Тэгэхээр таавал эндэр дээр багыг хоёр удаа гарч ирэх байна. Тэгээд би хатчих мэнэ тэгэргийн бэлэн байдал байна. Тэгэхээр энэ хаан хат хөтлөх гоос цаа ямар нэг юм дий корья. За би таны гадаад аялал гэж чи мэдээлэл гаргах гэж байгаа юм. Тэгсэн дээр аа ингэж тэгэхээр та энэ жилийн дотоод орон нутгийн намын сангад бас баг анхудаа явж байгаа юм хайлаа руу. Тийм. Тэгэхээр танаас ер нь хичнээн хүний бүрэлдэхүүнтэй тийшээ явсан байна. Тэгэхээр бас бидгээр хийх зарга, манай ноцтойсын хийх зарга одоо аймгийн их олон байдаг. Тэгэхээр бидгээр бас өөрсдийнхөө хөрс цагаа хатан аймаг хэсэгтэй хамтраас гэрээ байгуулсан хэрэгс байж байгаа юм байна. Бас 5-6 сар 5 өдөр бүртгэж явсан. За энэ болохоор очил бидний гэрээ хийсэн. А ерөнхийдөө мэдээж аймаг орны өдөртгөл болохоор хил цагаа одоо аймаг хатуудтайгаа соёл урлагийн харилцаа тогтгоно гэдэг ерөнхий одоо ийм үг оруулаад гэрээ байгуулсан. Энийг байгууллагууд нарийвчлаад яг энэ дээр нь тургуулаад бидний бас ийм хоёр засгийн орчны хооронд айгийн тийм гэрээтэй байдгийн бүх жижиг байгууллагуудаа бидний нэгсэн санал тавиад ингээд гэрээнтэй болохоор бидний гол гол нэгтэн асуудлуудыг хэлсэн байгаа. Тэгэхээр хоёр тал харилцан одоо 5-5 өдрийн төлөвлөлтөө хоёр талтай айлчилж байгаа. За энэ хугацааныхаа одоо зарлалтуудыг аль байдлаар нь яаж одоо тусах уу гэдэг хамгийн зүйлээ бас асууж хэлсэн байгаа. За мөн одоо сарын хугацаатай одоо аль нэг талдаа одоо хүмүүсээ сургая гэсэн бас юм байна. За мөн манай дөрөв дэх номын сан бас гэхдээ орны одоо номын хоолтой болохын хайлтар болохоор илүү одоо манай монгол бичгээр бичдэг хүмүүс илүү одоо крил бичгийг сонирхж хэж байгаа юм байна. Тэгэхээр энэний чиглэлээ бас номын хоолд үзье гэсэн. Нэгэ хоёр талдаа одоо харилцан тоо ижил тарын хэмжээтэй тэгэхээр зөв юм чи гэдэг ингэж одоо хэлж байгаа бас гэрээ байгуулсан байгаа. Тэгэхээр над дээр чи нэг асуулт байна л да. Ер нь тантай яг адилхан бусад орон нутгийн аймаг өөрөнгөө залгаа байгаа. Бус нутгийн улаан уурын чиг гэх юм уу тийм. Цаашаа Шинжаа уурын чиг гэх юм уу. Бус нутгууд руу гаймж хамтын ажиллагаа өргөнөх хэрэгтэй болно. Тэгэхээр яг таны сая хэлсэн үйл ажиллагааны бүтэлдээ 5 хоёр талдаа явна. Эсвэл асуудлаа бий. Тэгэхээр ан орон нутгийн хэмжээнд яг энэ солилцооны хөтөлбөрийг аймгийнхаа засгийн хоёр талын байгууллагын орон нутгийн удирдлагын хэмжээнд сэргээний дагуу төсвөө шийдэх боломж байна гэж үзэж байгаа юм та. Эсвэл аль хэдийн шийдсэн ямар аа. Тэрхүү бид нар бол одоо шийдсэн байгаа. Тэгэхээр нөгөө аймаг хоёр орны засгийн орны хооронд соёл урлагийн одоо харилцааг хөгжүүлэх гэсэн юм дээр заавал төсөв гарч ирж байгаа. Тэгээ энэнийхээ төрөнд одоо байгууллагуудыг явах хүмүүсийн
А тэгээд бид нар болохоор дараагийн одоо явход шүү одоо зөвхөн явж ингэж хоёр газартаа бас нэг очиж харилцсан юуг нь ярих бас нэг дайлуулж яхасаа илүү одоо бид нар юу яа. Би бийн дайл бол бид нар одоо тэр том орон шүтгэд орон гэдэг чинь ялангуяа хайдар хотын номын сан одоо Бээжин хятад улсынхаа тав зэрэгтэд ордог шинэ номын сан сайхан том номын сан тэгэхээр бид нар юу яа. Сургал тавэ дээр нь номын сандаа одоо эдийн засгийн одоо тийм юу тоног төхөөрөмжийн бас хандав аа энэ чиглэлээр бас харилцсан юм. Тэгэхээр наадс шахат нэг асуулт байна. Юу гэхээр түрүүн та анжисан хоёр тал хоёр талын мэдээлэл хэрэг зам. Хоондын банчлалыг хийх нь ном хандуулна гэсэн. Тэгэхээр энэ дээр бас нэг тодорхой хэмжээний төсөв гарна шүү дээ. Тэгэж анахаас ч гэсэн. Тэгэхээр яг үнтэй адилхан бусад аймаг мөч гэсэн ийм асуудал шийдэх гэж байгаа хүмүүсийн үед энэ зардлыг ер нь та яаж шийдэхээр гэрээ байгуулахаас өмнө бодож төлөвлөсөн. Тэр их сайн юм байна. Тэр хамгийн түрүүнд одоо яаж одоо өөрийнхөө аймаг орны удирдлага бодож ажиллахаас тэ таван хүн очин таван хүн буцаж ирнэ. Тэр эд дөрөв аймагт байх таван хүний зардлыг одоо дөрөв аймагт хариуцсан шүү дээ. Тэгэхээр энийг сайхан ойлгуулаад хэргийнхаа буудлыг байх зардал хоорондын зардлыг одоо дөрөв аймагт хадсаж байгаа юм хамгийн газраар дагуулчих. Тэгэхэд ерөөсөөр бусад бол зардлууд бол нэг айлтгаар номын санд хүндрэл учраад байхгүй. Хамгийн одоо аймагуд бидний хүндрэл учраад чинь буудлын зардал, хоолны зардлуудтай юм бас жижиг байгууллагууд чинь хүндрэлтэй байдаг. Тэрийг томын газраараа одоо сайхан ойлголт гаргаж чадвал орон нутгийнхаа удирдлагатай маш сайн ойлголт байна. Наад чинь нэг юм харагдах гэдэг юм даа. Юу гэхээр эхний айлчлал мэдээж хоёр хүс нутгийн хоёр аймгийн тийм хар ялагдах улсын удирдлагууд хамтын ажиллагааны гэрээ байгуулсан хэр бүрийнд байгуулагдсан гэж ойлгов. Тэгэхээр анхны айлчлал гэж шүү дээ. Энэ нь өмнөх айлчлалыг та тэр гэрээ байгуулах бүлгүүнд орж явсан уу? Эсвэл гэрээ байгуулагдсанаас хойш энэ хөрөнгө хийх хэрэгтэй гэсэн мэдээлэлээр явсан. Юу юм гэрээнд юунд удирдлагатай бол яваагүй. Ерөнхийдөө аймгийн засаг дарга тэр бол өмнө нь очиод ерөнхийдөө ингээ харилцсан одоо салбар салбараараа ингэж харилцсан харилцаагаа хөджүүлээ гэсэн гэрээ хийгээд ирснийх нь дараа сандаа тавьж байгаа тэгээд 5 хүний бүрдэхгүй тий 5 номын санчтайгаа гэсэн. Тэгэхээр наанаас чинь ийм зүйл гаргах байгаа юм шиг юм тий тухайн аймгийн хувьд тий орон нутгийн хувьд бүс нутгийнхаа аль улсын аль хөдөлтөд ахтуугийн хамтын ажиллагаач гэх юм уу тий соёлын хамтын ажиллагааны гэрээ хэлцээр байгаа гэдгийг мэдчихвэл тэр хүрээнд эрэл хайвал гэвэл бас боломж байгаа гэж үзэж болох юм тийм. Тэгэхээр эндээс бас нэг асуулт байна л да. Юу гэхээр мэдээж одоо танайхаа хайлтартай гэрээ байгуулсан байна. Өшөө төлөвлөгөөнүү байгаа. Жишээлбэл дорд аймгийн хувьд читтэй их орно. Асуултнаас за ташаа хайлаараас гадна манжуу наадт нь гэж. Тэгэхээр тэр талаар бас сонирхолтой. За яг энэ чиглэлээр яриа гэж бодчихсон. За би энэ зүгээр хайлаар хатын номын сайтыг гэрээ хийх гэсэн. Сая 6 сард яваад 7 сард буцаагаад бас Манжуу, Хайлаа, Эгийн гол хот, Улаан хот гээд бас тэр хятад талтай байдаг 5 хотын номын сангийн удирдлагууд ирсэн байгаа. Эднэртэйгээ дахиж иргэд бас хамтран ажиллахаар. За мөн одоо хил залгаад чит хоттой одоо ингээд 9 сарын 24-нд одоо хил залгаа 3 улсын эрдэм шинжилгээний Хорос болон энэ 9 сарын 24-нөөс 27-ны өдрүүдэд. За энэ дээр болохоор Хайлаарын Дорд аймаг за юуны чит хотын. А энэ нь болохоор соёлын одоо харилцаанд номын сангийн гүйцэтгэх үүрэг гэсэн тийм нэртэй эрдэм шинжилгээний хурал юм байна лээ. Тэгэхээр соёлын үйл ажиллагаа номын сангийн гүйцэтгэх одоо чухал арай ямар байдгаа гэсэн чиглэлээр хэлж гэж байгаа хөө. Тэгэхээр бид тэд эргээд бас чит хоттойгоо харилцсан одоо хэлтэн ажиллах, энэ чиглэлээр сургах. Одоо би хамгийн түрүүнд бодож байгаа нь сургах байгаа. Ямар ч байсан сарын хугацаатай бол өөрийн хэлбэргүйгээр сургах харилцан яа. Тэр талаа бол хайлах хэрэгтэй хэрэгтэй. Би бас ажилчтай та нарын сурах гараа эхэлчээд байгаа шүү. Та нарт явах боломж байгаа шүү гэж байгаа. За мөн чиг хоттой бас энэ талаар ярьж ирнэ. Тэгэхээр наад зах нь ийм асуулт юм. Юу гэхээр хайлаартай гэрээ байгуулсан, читтэй яриа хэлцээр хийж байгаа. Нэг том олоосын юм бол гэж байна. Тэгэхээр энэ мэтэр үйл ажиллагаанууд, хамтын ажиллагаанууд өрнөд ихлэхээр энэ бүгдийг
үйл ажиллагааны төлөвлөлтүүд биш үү? Хитрхийн хачаал болохгүй гэж би хараад байна. Та энийг юу гэж бодож байна? Тэгэхээр бусад газар болж гэсэн хэрэгтэй байж магадгүй шүү дээ. Тэгэхээр мэдээж чад бол байхгүй яах вэ гэж бодож байна. А энэ ачаар тийм ганцхан одоо орон нутгийнхаа өдөртөлд ойлгож өдөртөлдөөс дэмждэг аа. Тийм ээ одоо аймгийнхаа эцэг дахин хамгийн газраас өгдөө хуралдаа бас өсөлтөө батлуулах. Энэ чиглэлээр жоохон бидний хийж өгөхгүй бол тэгэхээр таны ажлаас нэлээд хэдийн нэг харагдчихын та. Гэхдээ миний хамгийн их хүмүүст хэлхийг хүсэж байгаа зүйл юу гэхээр ер нь орон нутгийн нийтийн номын сангууд өөрсдийн хэмжээнд усаас авч байгаа төсвийг харахаас гадна орон нутгийнхаа үйл ажиллагааг нэлээд сайн төвчүүлвэл бас нэлээд олон санаачлагууд санхүүжилтөө бас гарч ирэх магадлалтай байна гэж харж байна зөв үү? Тэгэхээр бид нэр гол мэдээж одоо ингээд мөнгө сайгаад байх юм бол юм би чадахгүй шүү дээ гадаа татгаад байгаа ч гэсэн одоо яа нэг мөнгө хаанаас олно гэдэг таахгүй зоригтой тэгээд хийгээд эхлэхэд яваад энэ чих гадаа чих шүү дээ тэгэхээр бид нэр чинь зөвхөн зөвхөн хэлж манай тайлбар хийж байгаа юм л юм чийсэн юм аа оруулах хэрэгтэй гадаа тамаа гадаа дэмжижсэн Тэгэхээр над ч нэг юм л ойлголт юм байна л да. Өөрсдөөс шалтгаал ихний санаачлагууд бид гаргах хэрэгтэй байна гэсэн. Тийм байна. Тэгэхээр миний хамгийн сүүлийн асуулт гэж би бодох гэдэг нь юу вэ? Тайм сайн явж ирсэн туршлага сайн хараад тийм. Бусад аймагуд ч гэсэн ойр хурш орнотхийн осын бүснөд рүү явах гэж байгаа. Тэгэхээр та эндээс яг өөрийнхөө альчлаас хамгийн түрүүнд юу болж байгаа вэ? Тэр туршлагаас эхэлж. Ганц нэг. Тэгэхээр одоо энд гол нь одоо бидний хамгийн түрүүнд энэ гэрээ хийж байгаа та хүмүүсээ сургах, альцсан туршлага авах. За ялангуяа энэ том том энэ хөгжлийн орнуудын одоо тэр номын сангийн яаж хөгжүүлээд байгаа, яаж номын сангаа авч яваад байгаа. Энэ чиглэлийн юу хийх болж байгаа юм бэ? Тэгээд харсан ч гэж бодож байгаа байна. За за баярлалаа танд. Тэгээд үний дараах хэсэгтээ таны бас номын сангийн өргөтгөлийн туршлагуудыг бас бид сонсох болно. Тийм болохоор эхний хэсэгт энэ дээр бичсэн баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр Тэгэхээр би бол хоёр дахь хэсэг рүүгээ ормоор байна. Хоёр дахь хэсэг гэдэг нь юу гэхээр ер нь өнгөрсөн хагас жилийн хугацаанд нийтийн номын сангууд ямар шинэлэг үйлчлэгээ нэвтрүүлэн нэгээ яаж хийх гэдэг туршлагуудыг танарт хуваалцах үүссэн. За энэ дээр байгаа эхнийх нь би Баян Улгийн аймгийг тавьсан байгаа. За орхон Дорнот аймгийн хувьд бол ерөнхийдөө нөгөө номын сангийн үндсэн захсуур Юунаас гадна өргөтгөлийн ажлыг хийхэд ямар бэрхшээлүүд байсан, ямар туршлага байсан гэдэг тэр талаас нь мэдээлэл өгөх хэрэгтэй байгаа. Тийм болохоор би эхний зочин Баяулгийн номын сангийн захирал ерөнхий хайцан дээр орж байна. Тэгээд яг Баян Улгийг өртсөн бэ гэж та нар бас бодож байгаа. Гэхдээ би өнгөрсөн хавар нэг ажиллаар явж байхдаа Баян Улгийн аймагт очиж эдний намын сантай танилцсан. Тэгээ ярьж явах үед бас зарим санаа авахар зүйлүүд байж магадгүй юм байна гэдэг үгнээс бид нар хэд хэдэн хөтөлбөрийн танилцуулгыг хийсэн нэлээд олон байна. Тийм болохоор бид нар өвчхийн ярихыг бодъё. Тэгэхээр юуны өмнө таныг тайзан дээр гарч ирсэн байхгүй. Тэгээд эхний хөтөлбөрийн тухай яриад хөө. Юу гэхээр энэ хөтөлбөрийн яагаад бид оруулсан гэхээр зөвхөн намын сангаар бид бүгд орон нутгийн хэмжээнд хийж байгаа тийм. Тэгэхээр энэ хөтөлбөрийн давуу тал нь зөвхөн намын сангаас юугаараа байсан гэдэг талаас нь тодруулж өгөөч. За энэ одоо хамгийн том зүйл юм байна уу? Аа за. Энэ хөтөлбөрийн маань давуу тал нь бид соёлын эрч гэсэн утгаараа манай музейтэй хамтраад энэ хөтөлбөр зохион байгуулсан. Нийтдээ 1800 км ингээд манай хоёр байгууллага бол аялал ингээд нүүдлийн мэдчилгээ үзүүлсэн байгаа 13 сум тэгээд 14 бага
нэг явах уу яа ер нь багуудаар ингээд хичдэг идэвсэн байгаа юм. А энэ бол хамгийн гол нь ер нь хүнд хүрч мэдлэгийн үүд талаасаа тэгээд савхар номын санг ажилуулсан. А дээр нь манай үзийн их юм болохоор тэр үзмэрийн урмын мэдээж би тэр авч яваагүй электрон хэлбэрээр авч явж харуулсан. А дараа нь болохоор дараагийн слайд дээр байгаа. Бид нар тэр явахтаа бас үлгэрч хүүг шалгуулаад явсан. Хэн олон үлгэр битэх вэ гэсэн одоо айгүй хурдан хэмжээний тийм урдан явуулаад тэгээд үлгэрч хүүдээ ингээд бидний брэнд бүтээгдэхүүн ингээд найдан болсон танилцуулж ирсэн. Тэр аяга чихэртэй ингээд тэр хүүхдэд өгчсэн. Энэ бид нар намайг номын санчид ярьж байгаа. Тэгээд ингээд машин суугаад явчих. Уумаар хүүхдэд өгөөд ирсэн гэмтээ та нар дахиж хизээ ирэх вэ? Бид нар тэгээд дахиад үлгэр ингээд та нар яриад өгөх юм бол хойд одоо та нар энэ аягнаасаа өгөхгүй гэсэн тэгж ирсэн гэж байгаа. Тэгэхээр энэ бас ер нь болох юм байна, давамтай юм байна. Энэ одоо өгч бүгийн улдааныг дараа дараагийн жилдээ бас ер нь өшөө баяжуулаад явуулах хэрэгтэй юм байна гэсэн санаа төрсөн. Энэ дээр яагаад би бол хөлийн элчийг татгаж оруулж ирж байгаа юм бэ гэхээр нэгдүгээр зөвлөрийн номын санхийн үйлчлэлд орон нутгийн хэмжээнд бол та нар зардлын асуудал байдаг тийм. Түүнээс гадна ажил төлөвлөлт, хүний нөөцийн байдал. Тэгэхээр тэр талаасаа бол хоёр байгууллага хамтраад хоёр үйлчлэгээ хөрвж байгаа гэдэг нь маш давуу тал байгаа. Гуравдугаар санхүүжилтийг өөрсдөө бас хайж авсан. Тэгэхээр энэ талаас нь би тодруулж хэлмээр юм. Юу гэхээр та мэдээж бусад номын сангууд, орон нутгийн номын сангууд зөвөрөөр явахад зардлын асуудал хэцүү гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ зардлыг олохын тулд ямар төлөвлөлтүүд яаж хамтын ажиллагаа өрнүүлүүлдэг гэсэн санаа байна. Бид энэ бол уучлалтаас бэлэн зүйн олон зүйл байгуулалтаа хамтар зохион байгуулсан. Энэ жиг бас энэ байгуулалтаа хамтар зохион байгуулж байгаагийн үчирг бас санхүүжилттэй холбоотой. Энэ дэлхийн зүйн бол юугийн бензинийг гаргаж өгдөг. Энэ одоо 1800 км аялахад бол сая 50,000 төгрөгийн бензин гарсан. Тэрнийг бол дэлхийн зүйнөөс санхүүжүүлсэн. А тэгээд дээр бас энэ хүмүүс бас цаас бариад ингэж сууж байгаа шүү дээ. Энэ нэг шинэ номын одоо жагсаалт байна. Тэр улмыг бол дэлхийн зөвгөөс одоо юу яа канон бод хүлээж өгдөг. Тэгээд дээр нь одоо 2014 оны календар бас бид нар номын санаас гаргасан. Тэнд бас нэг хоёр чиглийн нэг сургаал өгөө байгаа байхгүй юу? Номын юм урайлан дуудсан факт гэдэг. Тэр одоо сургаал өгдөг тийм одоо календар бас дэлхийн зөв болсон юм байна бас. Гаргаж өгсөн одоо нийтдээ нэг 2 сая гаруй төгрөгийн одоо санхүүжилт дэлхийн зөв болсон юм байна бас. Гаргаж өгсөн юм аа. Тэгээд бас энэ бас нөгөө машины асуудал, унааны асуудал байгаа. Бүх одоо 1800 км тороод явхад нэг байгууллагын машин бас тэмдэг тийм ээ. Тэгэхээр хоёр байгууллаа ээлжлээд гаргаад байсан. Хоёр байгууллагын машин тавсан. Тэгэхээр та нар бидтрийн гаргах гэж байгаа санааг сая захирал өөрөө илчлээ. Юу гэхээр нэгдүгээр зардлын асуудал санхүүжүүлэгч байгууллагын төслөмжтэйгээр шийдэж чадсан. Хоёр дахь асуудал нь юу гэхээр орон нутгийн музей болон орон нутгийн нийтийн номын сан хоёулаа машинтай програм тийм болохоор ээлжлж явдаг. Эхний удаа номын сан асуудал, дараагийн удаа тэгэхээр энэ бол энд аж хөрөнгөийг хэмнэх эрсдэлтийн байлгах гэдэг лиглийг маш их хэмнэх давуу талтай. Тэр утгаар нь би энийг оруулж ирэх нь зүгээр юм байна. Зарим аймагуд хэрэгжүүлсэн байж магадгүй. Гэхдээ ингэж явах нь их зүгээр юм байна гэж бодсон. Өөр нэг миний хэлэх гэж байгаа санаа бол бүгээр нэрийг бодооч яа гэж. Аливаа хөтөлбөрүүдийн нэрийг бодохдоо маш сайн бодох хэрэгтэй. Яг тэгэхээр би бол энэ хөтөлбөрийг анх сонсож байхад соёлын элч гэдгийг сонсоод надад бол айгүй тийм татн үг муужсэн. Түүнтэй адилхан нэрийг сонгосон туршлагаасаа таа бас хүмүүс хэлж яагаад энэ нэрийг сонгож. Яг тэгэхээр аймагч гэсэн өөрсдөө явуулах тохиолдол өвмц нэр өгөх гэсэн үг. Бүгдийн намын ордын гэх чинь эртэж хөөгд гэдэг нэртэй байгаа нэг хөтөлбөр байна. Шүний уншлах гэж тийм танаас соёлын элч гэж. Тэгэхээр үүнтэй адилхан нэр өгөхдөө юу нэг аль талаасаа бодох зүгээр гэж таарав. Энэ нэрийг яагаад соёлын элч гэсэн гэхээр бид нар хоёр байгууллага хамтарч явуулсан болохоор мэдээж соёлын элч гэж ажиллаж байгаа. Хоёр одоо хоёр байгууллагын үйл ажиллагаа нэгтгэж байгаа юм чинь тэгээд соёлын элч гэж өгөө гэсэн юм байгаас санаанаасаа ингэж өгсөн байна. Тэгэхээр өөр нэг асуулт байна. Яг нь ер нь бол зөврийн намын сангийн үйлчлэгээ бүхэл орон нутгийн хэмжээнд явуулж байгаа. Улаанбаатар хотод бол хүүхдийн нам орд явуулж байгаа. Тэгэхээр та нар тэдрийг үйлчлэлд харьцуулах юм бол энэ үйлчлэгэн дээр ямар ямар шинэ үйлчлэлүүд хийж ирсэн бэ? Соёлын элчин очисан баг дээр ч юм уу, хүмүүс дээр ч юм уу. Тийм хүмүүс үйлчлэгэн байна. Жишээлбэл та аяг билгэжсэн гэж байна шүү дээ. Шалгалт өгөхдөө яг тэрнтэй адилхан нар ийм хөтөлбөр явуулаад тэрэнд нь
ингээд зохион байгуулсан гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр энэ дээр бол жишээ нь музей танилцуулсан байна тийм. Тэгэхээр шүлгээ уралдаан явсан байна. Тэгэхээр яг тэндээ адилхан тийм шинэлэг зүйлс байна уу хэлж болохоор. Энэ шинэлэг гэдэг энэ одоо аяганы юм байна та. Тэгээд нөгөө манай номын санчлал дүрийн тогтол хийсэн. Тэгээд дүрийн тогтол хийхдээ нөгөө бас яг тэр номыг яаж ашиглах уу гэх талаас нэг юм зохиолыг аваад дүрийн тогтол хийсэн. Тэр бол бас айгүй хүмүүсийг хатсан. Тэгээд хүмүүсийг тэгээд ер нь ном тогтолтой болохыг номыг хайлж хамгаалахад бол байдлаа. Тэгэхээр хоёр дахь хэсэг рүү оръё. Юу гэхээр энэ бол миний уяс мархин олон ном биш гэдэг нь энэ жилийн хөтөлбөр тийм. Тэгэхээр энэ хөтөлбөрийн анхны санааны тухай танилцуулаач. Өдөрч энэ бол ном хөтөлбөрийг дэмжиж байгаа тийм. Гэхдээ тэр талаас нь энэ болохоор бидний санаа бол 100 бол ер нь уншигч болчихдаг. Ер нь номсаа. Тэгэхээр одоо яаж одоо уншигчтай болох вэ гэж бодоо. Тэгээд тэр үднээсээ ер нь хэн олон ном унших вэ гэсэн уртан зар хэв. Инхээр бас хүмүүсийг татаж магадгүй гэсэн үгнээсээ энэ юг төршил үзсэн хөтөлбөрийг. Тэгээд энийг бас дэлхийн зүй олгосон байгаад баримттай хамтарсан. Тэгээд одоо энэ ямар нэг одоо уртан юм яхад алхахад мэдээж одоо юу гэж санхүүжилт хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ бид нар бол зөвхөн одоо мөнгөө шаналх биш. Ном одоо танилья, ном билгийе. Тэгэхээр номны одоо нэм ханаас болохгүй. Тэгээд дэлхийн зоонд тэнтэй бас орчиж ингээд танилцуулсан чинь болно аа болно. Энийг бодож дэмжиж ингээд юу 1000 долларын хэмжээнд ингээд юугаа төсөө хийж иргээд. Тэгээд 1000 долларын хэмжээнд төсөө хийгээд тэгээд энэ уралдаан юм байна. Тэгэхээр миний ойлгож байгаа нь одоо хүртэл уралдаан маань хөгжилж байгаа хэрэг тийм үү? 9 сарын 1-нд ингээд таслаар уралдсан. Тийм үү. Тэгэхээр ингээд уншигчтэн байгаа шүү. Энэ уралдаанаас хэдэн төрлийн байр одоо хүүхэд гэрвэл сургуулийн нам анги гэдэгтэй адилхан энэ хідэн байгууллага шалгарч ямар хэмжээний урамшуулахгүй тэр их сайн юм. Аа энэ бол ерөөсө шалгарсан гурван хүүхэд тэгээд шалгарсан одоо насан турш урамшигч тэгээд шалгарсан гурван анги хамт орно. Анги хамт орноор нь 15-аас дээш хүүхэд одоо нэг сарын хугацаатай нэг номын санд ирж ноо юу үйлчлүүлвэл тэгээд бид нараа анги хамт орно нь олё гэсэн юм. Тэгээд хүүхдүүд бол ерөөсө маш идэвхтэй. Яг нэг яг нэг баг анги хүүхдүүд бол их идэвхтэй юм байна. Тэгээд анги хамт олноор орч, тэгээд нэг хоёр орооч юм баг анги хүүхдүүд бол их болчихсон. Тэгэхээр энэ хөтөлбөр жишээлбэл түрүүн сайн байх хэлтэр гадарчсан юм хэрэг зуны амжилтыг түүнээс гадна Монгол улс үстгийн юм багаас нь бэлтгэх хэрэгтэй. Тэгэхээр үүнтэй адилхан таны хувьд цаашид та нар өөрсдийнхөө үйл ажиллагаа нар аваад өмчлөлөд явах хэтийн төлөв хэрэг харагдчих тийм. Болох юм байна юу? Юу вэ? Хэрэг байж байгаа хүмүүс юм. Өнгөрсөн жилийн надад их сони байна. Өнгөрсөн жилийн зоны үеийн хэрэглэний танаа үйлчлэгийн статистик биш үү? Хэрэгтэй харьцуулах юм бол хэр их өөрчлөлт гарсан бэ? Энэ үйлчлэгийн уралдааныг оруулснаас хойш гарсан баг. Ер нь 100 болгосон байдаг шүү дээ. Ер нь үйлчлэг яваа. Энэ жил бол нэлээд аюу өөрчлөлт гарсан. Тэгэхээр миний бодлоо 9 байр шалгах юм байна тийм. Хүүхэд 3, тэгээд анги хамт олон 3. Тэгэхээр гэр бүл бас нас нь өрсөн юм. Тэгэхээр эндээс миний их таалагдсан зүйл нь юу гэхээр ном уншихыг дэмжихээс гадна энэ хөтөлбөрийн даваа тал нь нөгөө засгийн газрын ном хөтөлбөр дэмжих хүрээнд тухайн гэр бүлийг, тухайн хүүхдийг, тухайн анги хамт олныг номын байжилд хийж байгаагаараа маш их даваа талтай үйл ажиллагаа хийсэн. Тийм болохоор энийг бас явуулж болох юм байна гэж би харсан учраас өнөөдрийг танилцуулгад оруулах хэрэгтэй гэж би бодсон. Тэгэхээр эндээс би нэг л зүйл асуух гэдэг нь нөхөр орон нутгийн хэмжээнд номын сангууд яг 100 ийм зуны уншлах шиг үйл ажиллагаа явуулах цаг газрууд та өөрөөхөө туршлага дээрээс үзлэхэд өшөө юу гарахсаа гэж бодож байна. Яг энэ бол уралдаан нөхцөл тавьсан шагналтай уралдаан байна тийм яг үнтэй адилхан үйл ажиллагаа хийхэд юу гарахсаа гэж та бодож байна. Эндээ одоо энэ жил төвшөд үзээд одоо харахад бол ер нь бага ангийн хүмүүсийн донд явуулсан яасан ер нь чинь бага анги яах гэж бодсон юм байна. Тэгээд донд анги болох шиг болчихсон юм уу нэг л. Тэгэхээр бага ангийн багш нар ч гэсэн та нар одоо ангидаа ном авчрах юм шүү. Аймгийн номоос одоо ийм уралдаан зарж байна гэж хэлсэн юм байл. Тэгээд нөгөө хүмүүс аюул уулахтаа наахгүй манай ангийн багш ингэ тэгсэн гэсэн тэгээд ер нь үгүй гэж байгаа. Тэгэхээр ер нь бага ангийн
байдлаа би 3 хэсгээр ормоор байна. Яг гэхдээ энэ миний ойлгосноор хизээ эхэлсэн үйл ажиллагаа байна. Бүлгэрийн баатрын дөрвийн тоглолт. Энэ бүрийн баатрын дөрвийн тоглолтыг ингээд явуулъя. Ингээд принт дэвтрүүдэд болёо гэж нодны 9 сард энэ юу номын баяраар ирэхэд би танилцуулж ирсэн. Гэхдээ би энийг бол нодны жил явуулаагүй байсан. Тэгээд энэ жил олоо 4 сард явуулсан. Эний одоо бүх мэдээж номын сангууд бол өргөрчгүйгээд угаас оролдоо явуулдаг тийм ээ. Гэхдээ миний туршилтгүй энэ дээр ерөөс манай аймгийн дүнд 13 цэцэрлэг байна. 13 цэцэрлэг бол би нэг л үлгэр өгөхгүй. Бүгдээрээ сулаан татгуулаа. Тэгээ 13 өөр үлгэр юу яасан. Цэдвийн өгсөн. Тэгээ тэр 13 үлгэрийг бол тухайн цэцэрлэгт нь ерөөс тоглуулсан. Тухайн газарт нь. Тэгээ бид нар нөгөө видео бичлэг авсан. Тэгээ дараа нь бол 13 үлгэрийг ивлүүлээд нэг CD болгоо. Тэгээд 13 цэцэрлэг, тэгээд цөмдийн цэцэрлэгүүдэд бол тараасан гарын авалт болно. Аймгийн боловсролын газартай хамтран. Тэгэхээр ерөөсөө тэр хүүхдийн яг өөрөө чадсан хүүхдүүд ингээд тоглож байгаа үеийг үзээд тэгээд цаам хүүхд ямар одоо юу авах вэ тийм ээ гэдэг талаас энэ бол бас ашигтай ерөн үүдтэй ажил болсон гэж бодож байгаа. Тэгээд бид нар бас илүүч хүүгээд одоо 3 хүүхдийг бол шалгаруулаагүй. Бүх хүүхдийг ижилхэн үзээд тэр нөгөө аягаа чигтэй ингэж бидний сонголт болгох гэдэг айгуулсан. Тэгэхээр тухайн урамшууны механизм бас давхар байх хэрэгтэй гэж хэлсэн. Тэгэхээр эндээс нэг юм асуу. Юу гэхээр энэ хөтөлбөр одоо танай дээр ямар тавтамжаар явж байгаа вэ? Юу жилдээ нэг л гэж байна. Жилдээ нэг явж байна. Тэгэхээр төрийн таны яриаснаас би үгж ойлгосон гэхэд хөтөлбөрийнхаа давхар бас жүжигчлсэн тоглолтын бичлэг болгоод түгээж байгаа юм бас нэг. Тэгэхээр номын сан дээр ч бас энийг гэрж үзэж болох уу? Тэгэхээр гэрэл цэцэрлэгт хамрагдаагүй гэдэг зэрэгтүүд нэг ч юм уу тийм. Бос багтаа биш үү? Тийм. Тэгэхээр иймэрхүү зүжигчсэн дүрийн тоглолтыг ч юм уу. Энэ бол казакардын үлгэрдээр сэрсэн баг тийм. Тэгэхээр аймагуудад хийхэд туршилт үзэж байгаа аймаг. Жишээлбэл өнгөрсөн жил миний санд байгаа аймаг хөн брэнд өөрийн гэсэн үлгэрийн баатрыг явуулсан шүү дээ тэр үед. Тэгэхээр яг энэ хүрээнд явхад юуг анхаарах гэж бодчих юм. Жишээлбэл миний түүнд хажгаар хүн болгонд хүүхд толгон бэлэг байх хэрэгтэй. Түүнээс гадна говцлтын асуудал байна. Тэр зохион байгуулалтын асуудал. Тэгэхээр энэ дээр ганц нэг туршлага хэлж юу гэх хэрэгтэй вэ? Дөрвийн тоглолтын сургууль, цэцэрлэгүүд дээр хэвчлэн хэлэх тохиол. Цэцэрлэгүүд дээр хэлэх юм бол нөгөө сайнний бидний хэлдэг нь ер нь цэцэрлэг болгонд өөрийнх нь яг нөгөө дассан орчинд нь хэлэх нь сайн билээ. Тэгэхгүй нэг газар авчраад за ингэж юу юуны дөрвийн тоглолтын одоо уртаа мэдгээд явж зарим хүүхдүүд нь зарим тэгээ яаж болов чи тэгэхгүй юу гэсэн ингэж цэцэрлэгүүдээр нэг өдөрний 3 цэцэрлэгээр явж шээ тэгээ яг 3 цаг биш тэгээ хоол идэх цаг биш яг ингэж нөгөө идэхтэй одоо үйл ажиллагаа явуулах нь яг тохиолдоо очиход ингэж юу гэж тоглолт хийж маш их юм байна. Тэгээ манайх бас энэ нэг хүүхдүүд цуугаад ирэхгүй энэ болохоор зөв бид нар ер нь өдрийн цаг гээд юм дээр намын санда зохион байгуулдаг. Тэгээд энэ үлгэрийн цаг дээр ерөөсө 7 хоногт нэг цэцэрлэг хүүхдээ авчирдаг байхгүй юу? Тэгээд хүүхдээ авчраад тэгээд бид нар энд болохоор зэрэг тэр эцэгээр юу илүү үзүүлнэ. Тэгээд хоёулаад манай нэг санчууд юу чан уушлах гэж өгдөг нэг үлгэрийн. Тэгээд юугаа цэцэрлэгийн хүүхдүүдийг тэгж хамруул. Ер нь номын санд ирдэг. Тэгээд энэ номын санд тэгээд манай номын санд чинь нэг сурж байгаа ч юм. Тэгэхээр энэ болохоор нөгөө яг үрд ороо тэгээд бас юу яаж үлгэр өшч оч. Тэгэхээр эндээс нэг асуудал юу гэхээр асуулт юу гэхээр ажлын цагийн хуваалттай асуудал юу гэхээр бүгд тухайн лимрийн хуваалаар ажиллах хэвээр тэгэхээр энэ хуваалтуудыг та яг хэрхэн зохицуулж байгаа удирдлагын төвшөнд за энийг одоо босоо сайн газартай хамтраа зохион байгуулсан л да тэгээд ер нь цэцэрлэгийн эрхлэгч нартай тэгээд зөвлөж байгаа юм цагийн хуваарь хийсэн байгаа юм а энэ дээр бас нэг юм хийх гэжсэн юм урамшууд би асуултаа илүү цэг гэж юм уу эсвэл интернет дээр төсөөд байгаа юм бид. Чинээ айгийн дээр төсөө гаргаж байна. Төсөө гаргаж байгаа. Тэрний бол аймгийн боловсролын газраас гаргасан. Ер нь ямар нэгэн байгууллагууд ерөөсөөр би бол ингэ ийм ажил явуулах юм аа, танай ажил ч болно, манай ажил ч болно тийм ээ. Тэгэхээр та нар сайн хүчтэй даа би бол ер нь явуулах юм би даяа хөтлбөрийн би гаргая. Тэгээд явуулахгүй одоо процесс юм уу би зохион байгуулалт хийхэд татгалзах юм байна. Тэгэхээр санаачлагууд маш чухал байх юм гэнэ. Тэгэхээр дараагийн цаг хугацаатаас дурын чигсээ яг үе болсон. Тэгээд ер нь яг гомчтой тэгээд өөр хүнтэй ажиллах нь бол ер нь
Тэгэхээр өөр нэг юм энэ дэлгэцэн дээр гарч байгаа үйлчлэг аваа юу гэхээр энэ үйлчлэгний сургалтын арга барилыг та хэлж танилцуулаач. За энд болохоор бид 7 онгийн баасан гарах өглөө нөгөө юу хийдгийг байгуулсан том юм мэдээл тэгээд шуурлаа тийм ээ дараачийн 5 7 хоног юу хийх вэ энэ 7 хоног юу хийсэн юм. Энд дээр бид нараа ерөөсө нэг номын санч нэг 7 хоног нэг шин ном ушаа тэгээд тэрнийгээ бүтэлдээ хавцдаг. Тэгэхээр нөгөө номын санчийн амгаас мэдлийн одоо төвшин ахин тэгээд бас уян сан баяжин тэр талаас нь энийг бид нар бүхэн 6 сарын турш хийсэн ер нь өрдөдтэй байх юм байна. Ер нь ном санч бол ном ушах одоо зав байхгүй гэдэгтэй шүү дээ. Тэгээд гаднаас үйлчлүүлсэн юм бол мэдээж хэрэг тэрний тухайн ном байна уу? Тэрний юу байна уу? Нэгэл хэрэг. Тэгэхээр манай номын санч бол өөрөө уншаад байна чинь бас юу гардаг байхгүй юу? Бэрхшээл. Тэгэхээр тэрийг бол даван туулах юм бол бас номын санчтай чадварч уух юм бол одоо энийг бол тэр би нэг анх сонсож байгаад тийм энэ зүйл зураг маань болохоор зэрэг бид нар төвөлд нэг хахаа танцсан явсан байхгүй юу. Ер нь ингээд жилийн 6 цаг одоо нэг нь яриад байх нөгөөдөө сонссон юм суугаад байдаг. Тэгэхээр ер нь юу ойлгосон ер нь үлдэц байна уу гэв тэр нөгөө уншсан номнуудаасаа асуултын зохиогоо тэгээд бид нар хахаа танцсан. Тэгээд үтгэнгээ хаасан. Тэгэхээр би энийг анх сонсчоод дараа нь өөрөө энд юу нэмсэн дээрч гэсэн хэрэгжүүлэх хэрэгтэй юм байна гэж ярьж байсан. Манайх ч айгүй таалагдсан мэдээлүүдийн нэг. Тийм болохоор яг ийм үйл ажиллагаа хийхэд төлөвлөж байгаа номын сангууд юм уу, байгууллагуудын хувьд та яаж хэмэл зүгээр гэсэн зөвлөмж өгмөр юм. Яг ийм уншлагыг 7 хоног тутам уншлагыг хийх юм уу? Эндтэй адилхан хөтөлбөрүүдийг юм мэднэ л дээ. Юу гэхээр манлайндын хөтөлбөрүүд гэж байдаг. Номын санч болгоно 7 болно. Хоног болгоно бусдаа манлайл үзүүлдэг. Ямар нэгэн чадвар. Тэр яг үүнтэй адилханаар та энэ мэдээлэл мэдлэг салцж байгаа нэг өдрийн үйл ажиллагаа зохион байгуулахын тулд яаж хийгээсэй гэж зүйлэн үү? Тэнийг бол урдаас ер нь нөгөө жилийн төлөвлөгөөнд оруулсан байсан. Тэгээд манай номын санч тухтаар нь ч байна, өөрөөр ч байна гэж хүлээж авсан байхгүй юу? Ер нь хэцүү гэсэн талаасаа номын санч хүлээж авсан л та ер нь бид нарыг одоо яах гэж байгаа юм бэ? Одоо ингээд ном шуудаад эхэлтээ ер нь баг дарам чим үү? Тэр зүг яг үнэн юм ер нь гэсэн юм. Тэгээд яасан. Тэгээд дараа нь нөгөө нэг нэгэрийн ном ушаа. Тэгээд нэг нэг яриад ирэхэд айгүй сонирхолтой. Тэгээд бүр сүүлдээ бүр үгүй энэ 7 хоног нөгөө номоо яасан гэдэг. Нөгөө заримдаа нөгөө шуур хаваагаар нөгөө нь батлахаа байждаг. Үгүй нөгөө хинээс сонсгоод нөгөө ном яасан гэдэг. Бүр сүүлдээ нэхээд ондох болсон. Тэгэхээр ер нь энийг бол сэтгэлгээтэй зохион байгуулал юм зөвхөн. Тэгэхээр бид нар ч гэсэн яг хийж бодож байгаа юм. Юу нэлээд завгүй хүмүүс байдаг. Тийм болохоор энийг бас тавтамжтайгаар хийх аргуудыг номын сангууд хийгээсэ гэж санд оруулж байгаа юм. Энийг би оруулж ирсэн юм болохоор танд бас баярлалаа. Тэгэхээр эдгээр нэг ганц байдаг сайн юм дээр сарын өмнө нөгөө номын сонгууч хэрэгтэй. Тэгэхгүй л ингэ энэ долоонд тэгэхэд тусламжтай болох. Тэгээ сарын өмнө хэрэг нөгөө сарын өмнө нөгөө төлөвлөж уушаад ирсэн. Тэгээд аль хэдийн өөр юм болсон. Энийг түрний дорн таймгийн дуршлагаас гадна энийг бол тотоодтоо яаж өөрсдөө баяж чадварчлах уу бүгдээрээ ажиллахын мэдлэгтэй байх гэдэг талаас нь оруулж ирж байгаа гэдгийг танаас харсан байх гэж бодlinejoin. Тэгэхээр 3 дахь танд чинь жил нэлээд олон байх шиг байна. 3 дахь хэлбэрийн тухай товчхон танилцуулъя. За ингээд энэ жилийн баг юу номын баяраар бид нарын үрээ болохоор зэрэг номын аяг гацгаая гэсэн үрээ гаргаж байгаа шинэ цаг эмчээс явсан. За би одоо энэ номын баяраар юу номын аяг гацгаая гэсэн одоо үрээг яаж хэрэгжүүлэх вэ? Юу би яаж одоо огныг ингэж номнуудаа татрын хуваарийг гаргаад тэгээд сард 2 юу ах сургуулаад тэгээд явсан. Энийг бас дэлхийн зөвгөр ингэж тэтгүүлсэн. Энэ дээр одоо юуны дэлхийн зөвгөр тэтгүүлдэг юм бэ гэхээр нүүн айл нөгөө шин номын юу жагсаах байгаа. Тэгээд шинэ энэ дээр бас бид нар илүүх энд нэг юм харагдаад байна. Бид нар сургаал өгс. Биш тэр номын тухай тэрнийг бүгдийг ингэж
тэрүү шиг нэг юу болгоод багсан. Бас санамж рекорд юм уу. Тэгээд номын сандаач тавьчихдаг. Тэгээд хүмүүсийг тэнд аваачих бас номын тухай юм. Ном бол ямар очилттай юм гэдэг 6 юм уу байгаа. Энд 22 жилийн хийлгэж авсан. Тэгээд тэр энэ төрд нь бас их юм бол тэтгэл авсан юм. Тэгээд бас энэ тэр бас том юу байж ш та анонс бол тэр бас юм өнгөтэй гарна тэрнийг бас их юм бол. Тэр энэ үйл ажиллагааг хийснээс хойш тэ чөлөө та 13 дунд сургуулаар яв. Тэгвэл дэш дондоор татгаан хэмжээнд хаалт явж байгаа. Тэгэхээр эндээс ямар өөрчлөлтүүд танд ажиглагдчихэ? Орон нутгийн чинь номын сан яваад. Энийний дараа болохоор зэрэг манай номын сан эцэгчүүд ирж юу хүүхдүүдийн хэрэгтэй ном авдаг болсон. Эцэгчүүд ирдэг болсон. Одоо тийм юм өгрийн ном зөвлөөр өгөхгүй. Тийм юм яах вэ? Бид нар үсвэл таагаар өгрийн ном зөвлөөр өгрийн ном авсан шүү дээ. Өөрөөр юу гэх юмсээр энэ ерөөсөө юу өгрийн ном авахгүй болохгүй байна. Өгрийн ном бол бид нар зөвлөөр авдаг байсан. Тэрээс 2-3 шиг байдаг. Тэгээд нөгөө бага нэгэн бүхний маань уншсан ном гэр. Тэгэхээр зөвлөөр авдаг байсан чинь нөгөө эцэгчүүд ирээл асуудаг болсноос хойш бид нар 3-3 өгрийн ном авах тийм бол зөвлөөр. Тэгэхээр энэ хөтөлбөрийг би юуж харж байгаа гэхээр орон нутгийн хэмжээнд санаа авах юм нь юу гэхээр бид нар хэрэглэгчээ татахын тулд уншигчийг зөвхөн зөвхөн хүүхд рүү гэж хандахаас гадна хамтын энэ ажиллагаа тэдрийг дэвсэлж дэмжих эцэгчүүд ах дүүс тэдэр рүү хандсан үйл ажиллагаа явуулах нь бас үр ашигтай байж болох юм ба гэсэн санааг өгөхийн тулд энийг оруулж ирсэн. Тэгэхээр танд бас баярлалаа. Ер нь бол яг үнтэй адилхан зарим үйл ажиллагаа би аймагуд хийдэг би мэднэ. Тэгэхээр та нар бас хоорондоо тэр мэдээлэлээ бас солилцох гэж байна. Тэгэхээр хамгийн сүүлийн үйл ажиллагаа энэ бол та оруулахыг маш их хүссэн. Гэхдээ миний харснаар гурчлаад хэлчихээр юу гэхээр номын сангийн талаар өнгөмжийн нэмхийн тулд орон нутгийн хэмжээнд нэлээд сайн далгаацтай мэдээлэл сурчлагаа хийсэн гэж би ойлгосон. Тэгэхээр энэ талаараа та бичих хэрэгтэй. Энэ ажлыг бол саяхан бид нар энд анхны өмнө 9 сарын 11-нд хийсэн. Манайд нөгөө Жанибиг банкгээ тэрний 30-100 жилийн ойг тэмдэглэж өнгөрсөн 12-13 тэрнийг ухтаж энэ ажлыг хийгээд бид нар 3 сарын өмнөөс энэ ажлыг эхлэн хийсэн. 6 цаг бараг энэ ажлыг төлөвлөгөө маань гарсан. Энэ уншигчдын телее банк болсон. Яагаад уншигчдын телее банк болох юм гэсэн санал гарсан бэ? Би бас энийг өөр юм яасан гэж санаачлаа. Ер нь гээд бид нар уншигчдын банк болох гэдэг тэрнийг 30-40 хүн ирдэг. Тэгмээ тэрнээс өөр үгүй байдгүй тэнцлийн ерөөс ингэж болгохдаг. Тэгэхээр энэ одоо телевизээр ингэж бүх хүмүүст харуулсан юм бол тэр момын талаар бүх хүмүүс одоо мэдээлэлтэй болно гэсэн утгаараа ингэж ухаараа бол энэ юу зохион байгуулсан. Энэ бол засаг даргын хамгийн гадны бүхлийн зааврыг зохион байгуулсан. Нөгөө бүгдээр микрофонтой ярьдаг болохоор нөгөө бид нар бас телевизийн шаардлага бас тэмтэлсэн. Микрофон бол сайн байх хэрэгтэй. Тэгээ голын бүхлийн зааврыг өгч аваад тэгээд энэ зохион байгуулсан. Сустан гэдэг манай нийт яг нэг хоч хүмүүсийн цэгийн гавьяа цэгтэн доктор хүмүүсийн тэр юу Жамир Батрын тухай ном байгаа юм. Тэр ном бол хийсэн. А энд болохоор тэр бид нар 3 сарын өмнө тэр одоо Ахтар Жамир гэдэг Евромани 6 уншигчд бол бүх юм номын олж өгсөн. Хотоос бүх ном авах болсон. Манайд бол 3 хүн байх юм ээ. Тэгээд энд тэндээс ном авах болоод 6 хүн тэгээд энэ номыг өгөөд тэгээд ингээд бичсэн шүү 100 жилаа гэдэг. Тэгээд энэ одоо уншигчдын багцыг хийсэн. Тэгээд энийг бол ерөөсөө манай оронт даяар сассан. Телевизээр 3 удаа гарсан багцгүй. Тэгээд энийг үзчихэд над руу юу хүмүүс юу яцчих. Тэгээд оо энэ ч нэстэ хамгийн юу тохиромжтой юм байна шүү дээ. Үйл ажиллагаа байна. Энэ ч бол маш сайн байна. Бүх үзэл баг нөгөө Жанибиг багцын тухай бүр ойлголттой болж авлаа. Тэг ярьж байгаа багцгүй. Тэгэхээр би 30 дөр гарах тэгээд би энийг бол заавал оруулчих. Ер нь хүн бүтээмжтэй ажил байдаг юм байна гэсэн үг юм. Тэгэхээр мэдээж тодорхой сэдвээр явсан байх тийм. Тэгэхээр яг энэ хөтөлбөрийг цаашид явуулахад та юу нэг юм илүү анхаарах гэж бодож байна. Одоо үргэлжлээ явах юм байна гэдэг нь би сая харлаа да. Тэгэхээр сар нэг удаа ямар ч хэрэгсэн нэг номоор явуулчих хэрэгтэй юм байна гэж бодсон. Гэхдээ бол мэдээж тэрийг чинь нэг номын санч тухайгаа өгч шүү дээ. Энэ нэг нь сар 2-3 сар 3 сар. Гэхдээ тэрнийг бол маш юу хугацаатай өгөх хэрэгтэй юм байна. Ер нь уншигчаа бидний телевизээр гаргах гэж чинь бас маш их шаардлагатай шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр зэрэг 1-2 сарын өмнө бүр тэр номоор бодлуулаа, зохион байгуулалт нээлт бодлуулаа, тэгээд төлөвлөгөөгөө сайн гаргаа. Тэгээд ер нь маш юм үнэтэй. Тэгээд хийх хэрэгтэй юм байна. Тэгээд орон нутгийн засаг
хийж байгаа юм чинь чанаргүй юм яа гэж хүн мод хэлж байна. Бас бахна муу аа гэж. Тэгэхээр энэ дотор бид нар бас маш их айжсэн. Энийг явуулж явуулж байгаа мөртлөө айжсэн байхгүй юм яах бол юм биш үү? Бас орон хүмүүс ингэж өөрөөр хөвж байгаа юм чинь тэгээд нэг болохгүй байх юм бас хэцүү. Тэгээд бид нар бас өчлөгчөө гаднаас авсан. Катарид уран зохиолын багшийг авсан. Өчлөгч гэж хэлдэг. Тийм багш. Тэр багш бас номоо өгсөн. Энэ номоор ингэж хөтлөгч хийв шүү. Тэр хүн бас айгүй гоё хөтлөөд явсан болохоор бас юм юм аа. Сайн. Тэгэхээр хөтлөгчдөр анхаарах хэрэгтэй. Телевиз рүүтэй, орон нутгийн телевиздээ анхаарах хэрэгтэй. Захиргаатай анхаарах хэрэгтэй. Тэгэхээр ер нь яг энэ онгой энэ хөтөлбөрийн зохиомоор тодорхой хэмжээний зардал гарсан. Зардал гарав. Ер нь ямар зардал? Телевиз төв үрийн зардал. Телевиз бол нэг төлбөргүй байсан. Орон байрны төлбөргүй байсан. Тэгээд харин бид нар тэр нөгөө энэ номыг уншиж одоо энэ анхаарах дорч гэсэн тэр 6 хүн бол дарын мэдээг нөгөө номоо. За тэгэхээр танах юм нэгэн завгүй хөтөлбөртэй байх шиг байна. Сарын сар болгоно 2 3 одоо миний асуухад байгаа юм нь юу вэ гэхээр энийг энэ телебагуулыг телевизтэй хамтарч хийхээс гадна хойштоо танаар өшөө ямар шинэлэг аргаар хийхээр төлөвлөж байгаа вэ? Энд дээр нэмээд жоохон баяжуулах харгууд байна уу? Одоохон бас хийгсэн үү? Тэгээ энэ бол ер нь их л хөтөлбөртэй байх юм. Тэгээ нэг юм аа тэгэхээр ерний хөвгөөс бодмоор аюухан ягаад теле багвуулах гэсэн миний ойлгож байгаагаар телевизээр шууд дамжуулаад байгаа тийм үү тэгэхээр нэрийг бас сайн бодох гой нэр бас бодож олмоор юм байна тэгэхээр жоохон дутуугаа өгөөд байгаа юм шиг надад санагдана тэгэхээр тэр дээр бас бодоорой гэж зүгээр байна тэгэхээр ерөнхийд нь яг танай хөтөлбөрүүдийн хөнгөсөн хагас жилийн хугацаанд бол түүнээс өмнө жоохон төлөвлөж байгаа хэсэг хөтөлбөрүүд сайн танилцуулснаас гадна зөв өөр нэмээд хэлчихээр шинэлэг санаа ч юм уу мэдээлэл ч юм уу танд байна уу гэдэлээ юм чинь суралцсан. Жишээлбэл миний асуух зүйл нэг юм дөрөвнөөс юм хэрэг энэ теле багварал телевизээр хийсний дараа хамгийн анхны хүн уцаар ирсэн гэж байна шүү дээ. Түн дэйл хамгийн анхны гэр бүлийн ч юм уу эсвэл хамгийн анхны хүүхэд хэдэн өдрийн дараа намайг санаж ирсэн бэ? Эний дараа. Эний дараа би 11 дэх өдрийг ажиллаа явуулсан. 12 13 гээд манайд нэг баяр болоод 15 би нааша гарсан. Яг үнэндээ бол А тэр нэг мэдээлэл багтаа. За гэхдээ амжилттай болсон гэдэг юм. Амжилттай болсон яг ч гэсэн. Ийг бол их хүмүүс ярьж хэлсэн. Энэс үгээр баатрийн тухай бид нар их юм хэлж байгаа. За за баярлалаа. Тэгээд таныг өнөөдөр ийж өөр хэрэг туршлагаас бидэнд танилцуулсан маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд нэмж бид саяны асуулт өгсөн шүү дээ. Ер нь зөвхөн номын сангийн бүрэл биш. Ер нь цаашаа юу аливаа ажлын юу оролцогчдын ба өргөнөөр хамаарч хэрэгтэй. Тэгэхээр зэрэг ер нь номын санд иргэсэн ирдэг хүмүүс биш. Ирдгүү хүмүүсд нөгөө үйл ажиллагаагаа чиглүүлэх хэрэгтэй юм байна гэсэн үгээс би хамгийн сүүлийн өгүүлбэр тавьсан ба. Бага бага. Би одоохон таны слайдыг буцаагаад яваад байна. Эрийг л хэлэх гэсэн юм санаа. Тэгээ номын санд ирдэг хүн зүйлчлээ биш, харин хүн бүтгүрчил үйлчлэнэ гэсэн одоо. Баярлалаа. За, би жоохон тоо үйлчлэлд гэж магадгүй юу хэрэг илтгэгч нартаа усаар үйлчлэж амжихгүй байх шиг байна. Тэгээд бид нар шууд интернетээр дамжуулж байгаа зэрэг хүмүүсийн зарим сэтгэлдлүүдийг уншсан чинь жоохон тасалдаад байна гэсэн мэдээлэлүүд ирж байна. За одоогийн мэдээлэл хэдэн хүн үзэж байна? 9 сарын өмнө шууд интернетээр үзэж байна гэсэн. Тэгэхээр дараагийн илтгэгч маань Орхон аймаг байгаа. Тэгээд Орхон аймгийн хувьд яагаад би оруулсан бэ гэхээр эднийх энэ жил номын сангийнхаа засварыг хийсэн. Гэхдээ мэдээж хойшд зарим номын сангууд засвар үйлчлэгээ хийх гэж байгаа шинээр барилга бариулах гэж байгаа хүмүүсийн үед мэдээл болох үднээс Орхон аймгийг сонгож оруулж ирсэн байна. Тэгэхээр ихэсэн хүмүүс гэсэн мэдрээс бас Алтын төв номын сангаас нэлээд олон зүйл асууж ирсэн. Тийм болохоор тэр хүрээнд нь оруулж ирж байгаа гэдэг ойлгоорой. За би олонхан эдний илтгэлийг гаргаад тахна.
Тэгэхээр энэ жил танах мэдээж их цасуур хийсэн. Энэ хэдийн хугацааны ажил болов? 100 сая. 100 сая. Хэдийн хэмжээний төсөвтэй байсан бэ? За, сайн сайн. Тэгэхээр энд хавж байгаа засварын өмнө засварын дараах болчих юм тийм. Тэгэхээр нийтдээ засвараас өмнө засварын дараа зай талбааны хувьд хэрэг талбай нэмэгдсэн байна. Үйлчлүүлэгчийн үйлчлүүлэх боломжтой. Мөрөн орчуулын сүлийн намын санхудад багшд үйлчлэл яг ашигтай хараа талбай хэсэг хатан гол мөрөн болоод байгаа. Тэгэхээр манай номын төв их засвар хэсгээр уршигчдын суулын талаар нэмэгдээгүй айл тухтаа татвар орчны нөхцөлд анхаарч ажилласан байгаа. За тэгээд одоо нийтийн ажиллагаа нийтийн ажиллагааны талбар маань юм байна. Хоч нэг энэ таны ихтэй эд болсон дараа хоч чөлөө сонголт биш одоо хац чөлөө сонголт яг энэсэн бол одоо их засвар хоч нэгээр их засвар хийснээр ингээд чөлөө сонголтоо маш их өөрөө намаа сонголт хүчтэй бүрэн боломжтой болсноо маш ихчтэйхээ бас талархлаа хүлээсэн. Тэгээд энэ засвар маань сая 9 сарын 5-д Тэгэхээр эндээс би нэг асуулт байна. Юу гэхээр мэдээж санхүүжилт нь шийдсэн байна. Зуны хугацаанд амралтгүй ажилласан байна. Гэхдээ яг энэ хэлбэрээр орон нутгийн хэмжээнд намын сангууд их засвар хийх гэж байгаа тохиолдол танд ер нь ямар бэрхшээлүүд гарч ирж байна? Мэдээж санхүүжилт байгаа юм ээ. Ямар бэрхшээлүүд гарч ирж? Тэрийг яаж шийдсэн бэ? За, энэ бол бэрхшээлийн сонсё. Тэгээ хамгийн гол нь цаашлах гэсэн хэрэг байгаа. Яа шийдсэн юм? Манай амьд бол бас харцсангүй бусад амьд бол зөвхөн цагаан гол ихээр цагаан ерхийдөө гайхалтай сүмж хэлээд хэлж байна. За тэгээд тэр зоо төсөв хийхэд шийдвэр хутаас чинь ээж бидний тийм утас гэдэг одоо нэг үн яваан тавьчихдаг болохоор бас энийг анхаарах хэрэгтэй. Наадхын зүгээр жишээ чинь бид нар бол нөхөөс нэг найдын ажиллагааг нь гэдэг нийтийн найр зүгээр үрийн надаа хайлтын найр болж шал өөрөө нийтийн одоо олон хүн зориулсан найр нь одоо сайтгийн төрмөөр бидтэй тэр бидтэй марсаас хэвээр. Тэгээд нэг зүгээр өөрхийн зориултай тачаад нөгөө бүгд нь арчаатай байхгүй бүгд төр дараагийн нэгэд хүндрэлүүд бидний маш их байгаа. Жишээ нь одоо орнгийн нам сонгуулийн урсгал засвар ямар нэгтэй тийм ээ. Тэгэхээр одоо нэг сайхан засвар эхлэхдээ нэг хүн сайхан юм хийх бол хийх юм нь өдрөө буцаад нөгөө нэг рүү очихдаг гэсэн үг бас гарч ирнэ. Багтартай юм шиг санагдсан. Тэгэхээр ер нь таны хувьд зардал одоо 200 гаруй сая төгрөнгө засвар хийх. Тэрнээс өөр нэмэлт зардал уу гарсан уу? Номын сангийнхаа зүгээс ч юм уу? За гарч эхэлчихээ. Яг их юм даа бид зөвхөн төсөөлөй цаг байхгүй болох юм яриадсан. Шийдвэр нийтийн олон хүн зориулсан газар болох байхгүй юм. Тэгвэл эмүүс гэж зургийн заагдсан байдаг. Тэрийг бид нар бас хангалттай гаргадаг гэсэн юм байна мөн. Тэгээ эмүүс гэчих нэртэйгээр 7 орчим одоо манай хотоор хэлтэсээ төчж байгаа юм. Тэгээд одоо бид нар 34-с хотоо одоо
бүгдийг дахиад өөрснөө хөрөнгө бодож тэр мэн дээр бас анхаарах хэрэгтэй юм байна. Тэгэхээр нэг асуулт байна л да. Ер нь юу хэрэг аймагт засвар хийхээр төлөвлөж байгаа газруудын хувьд мэдээ зурга сайн хэрэгтэй материал сонгох. Зүгээр ажилчдаа өөрөө дотоод үнийн нөөц юм шүү дээ. Энэ засвар дээр та ер нь яаж зохион байгуулах юм бэ? Тэр их сонирхол байна. Яг тэгэхээр бүгдээр амраа болгох тийм бодвол ээлжиж амарсан уу? Эсвэл та тодорхой мань хяналтыг яаж тавьж байна? Ерөнхий доотын эхний нэг сар бид нар бүгдийн сургалтад өгөх боломжгүй давхар хэвээр чөлөөж гэсэн төлөвлөсөн байгаа тоо. Тэгэхээр эхний нэг сарууд бол одоо хоёр давхраа сургалт төгсөхөд бид нар өөрсдөө одоо мэдээж хүсэж байгаа ажлыг хийх гэсэн бодлоо бид нар таа. Эхний нэг жил дээр одоо тийм экономи шигээр сайнхан бид нар одоо чөлөөлж анхаараа. За тэгээд дундлын дараа сараад яг амралтын нэг сар болчихж байгаа. За 8 сар дараа тэгэхээр нэг давхрын дуусаад хоёр давхраа ч үргэлж сөүлчлөөд ерөнхийдөө олжчлаа сууд цэцгээр засаа өгөө. Аа яг хүмүүс нэг юм болж байгаа гэдэг нь аргад олжчихсан. Тэгэхээр ажлын бид нар ийм хэлсэн юм. Тэгэхээр хаошад зөвөр тодорхой өөрний гэсэн сангуучтай олцсон байгаад засаа өгөөлтэй гэж байгаа ч юм уу. Урсгал засвар хийх гэж байгаа тохиолдолд таны зүгээс нэмж зөвлөхөр зүйл юу вэ? Нэгэн сая өөрчлөгдсөн гэдэг нь надад харагдаж байна л да. Энэ зөв бол яг манай хуучин намын тухай юм. Хуучин намын тухай нь юусоо одоо нэг корпорат таах хэрэгтэй гэсэн юм юм уу? Намын хэл дараа мөрдөг бизнес стандартыг аваад бүгдийг бүгдээ боломжгүй. За тэгээ сүйд энэ хотоо буюу 382 метр квадрат газар. Энийг амьдхийн гэсэн дараа өөрөө үзээд хуучин намар ахтныгөр ээжүүлэгдэг мөн хамлаа 30 сая төгрөгөөр нээлтэн дээр нөөрөө ирэх гэж байгаа. Тэгэхээр цаашдаа ерөөсөн анхаарах юм бол төсөв мөн байхгүй тийм уу ямар ч боломжгүйгээр суугаад байх. Боломжтой очих газар нүгтэй хөрч одоо саналаа хийж зөв ойлгож хамгийн гол нь амьдхийн өдрөлтөөр зөв мэдээлэл өгөх чухал гэж үзтээ. Тэгээд амьдхийн өрөө оролцоо намын фондоо 30 саяас болон бид нар бас гэр хараатын олон үеийн алдаатай төсөлс 15 сая төгрөгийн одоо төсөл аваад бас энэ жоохтой салбар намын санаасан байгаа. За гэр бүлийн урсгалын төлөвлөндөө бид нэр орнгийн сум хөгжүүлэх санаас бас 5 сая төгрөг авч одоо тогтчулсан байгаа. Кацергийн хамтарч ажиллах юм бол намын сан хүмүүс их хэлхтэй байдаг. А намын сантай хамтарч ажиллах бүх хүн олдоггүй. Тэгэхээр бид нар хамгийн гол нь зөв ойлгоцож хүмүүс зөв мэдээлэл өгч дараа одоо Баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн уулзалтыг бид нар зохион байгуулах гэсэн нэгэн их бодожсэн. Гэхдээ миний санаануудыг итгэгч нар маань нэгэн сайн баталж явах шиг байна. Юу гэхээр ер нь бол орон нутгийн хэмжээнд ч аймаг хотын хэмжээнд номын сангууд өөрсдөө маш сайн санаачлалтай байх хэрэгтэй байна. Хоёрдугаарт маш зөв мэдээллийг өгж явах хэрэгтэй байна гэдэг ойлголт. Түүний дараа бол ажлууд бараг зөвөр өөрөө бүгд оролцчих юм тийм. Хэр баярлалаа. Өөрсдийнхөө туршлагаас бидэнд хуваалцсан та бүхэнд баярлалаа. Тэгэхээр дараагийнх маань бол Дорн тайм байгаа. Дорн таймыг бол номын сангийн өргөтгөл хийсэн. Мэдээж энэ туршлагууд бусад аймагуудад бас хэрэгтэй байж магадгүй гэдгээр бид нар оруулж ирсэн байгаа. Тэгэхээр цахан захирлыг хажигт энэ дээр дахиад оруулж байна. Би техникийн асуудлаас шийдэдхи. Тэгэхээр ер нь эхлээд асуучихад танаа энэ их засвар байна шүү дээ. Өргөтгөл гэсэн үг шүү дээ. Хэдийн хэмжээний төсөлт хийгдсэн байна. Мэдээж улсын төсөл хийгдсэн байна тийм. Энэ 2012 онд 13 сая төгрөг гарсан байна. Тэгээд 12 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
За уг талтай бол яг түү номын сан маань бол юу аа? 600 тэр нийтдээ 1400 метр квадрат одоо номын сан маань үүрдүүлээ. Тэгэхээр сайн үгүй гэдэг зүгээр миний бодлоо бол 1400 метр квадрат бол хамгийн том квадрат чинь үүсэж байгаа бол өөрөө бодчихоо. Тэгэхээр түрүүнд Орхан аймгийн Номын сангийн захирал хэлжсэн зураг бол маш чухал аа гэвэл. Тэгэхээр энэ дээр надад харагдсан зүйл юу гэхээр нэлээд олон уншлын танхим, хурлын танхим тэгээд Номын санч нарын бэлдвар жуулах тэгээд цайны өөр өөр гэж хийсэн юм. Тэгэхээр энэ бүгдийг ер нь анхнаасаа яаж оруулахаа санаачилсан бэ? Хамгийн түрүүнд одоо зургийн дээрээ гэхдээ яг зургийн эхлэлийг бол одоо яг би тавиаггүй миний өмнө байсан одоо бас номын сангийн дараа сүүлийн зургийнхаа гол санааг бол гаргасан байсан. А тэгээ энийг өмнөд бол багцлууд үргэлжлүүлэх нь одоо миний өмнө байсан. Тэгээ энэ дээр бол одоо бас нэгэн зургийн дээр яг зургийнхаа эхлэлийг тавьсан учраас зургийн дээр нь бидлэр нэмэгдэх цайны өөрөө одоо тэгээ нэг агаарч бол даварын гар хор гаргаж тэгээд энгийн бол одоо тэнийхээ бас санаа байна хамгийн чухал. Тэгээд нойрыг бол маш асуу найз нэг бас нэг чихээ харагдсан. Найз бас одоо нэг чихээ харагдсан хамгийн чухал. Тэгээд манай бас найз одоо нийт бол лайну байхтай. Бүх таваа дараа. Тэгээд энгийн асуу байхтай. Нэг асуулт юу гэхээр ер нь өргөтгөл хийх гэж байгаа газруудад. За түрүүний хэлбэлдэр ч байсан зураг маш чухал. Санаачлал гарах нь маш чухал. Тийм болохоор энэ хүрээндээ өргөтгөл хийх гэж байгаа газруудад өөрийнхөө туршлагаас та юу зөвлөж юм бэ? Юу ганцаараас юм. Хамгийн чухал нь одоо нийтэд өөрчлөх гэж байгаа тэр нойлын асуудал дээр байгаа. За тэгээд ажилчдын нийгмийн асуудлыг тодорхой бас хайхгүйгээр миний өөрөө Тэгэхээр бидний хувьд ч гэсэн яг энэ хурлын залтай ажиллах нь хоног төхөөрөмжийн шийдлүүд дээр бас зөвлөгөө өгсөж болно. Танаа дээр нэмэлт зүйлээр үүдтэй. Зөвхөн ер нь өргөтгөл хийснээр танаа ордо нэмэгдсэн үү? Ордоо бол нэмэгдсэнгүй. Төсөв. Төсөв бол яг халаалт одоо ус захилгаан гэдэг энэ дээр үл ялчгүй нэмэгдчихсэн байна. Зөвхөн ер нь өргөтгөл хийгдсэн өөр нэмэлт ямар боломжууд танад бий болж байна? За тэгэхээр бид нэр бас нэмэлт болох бас орлын хөлсрүүд бас нэлээ. Өөрсдөө ашигчаа бид нэр бас одоо төлсөн шүү дээ гэсэн мөр. Тэгэхээр бидний орлын хөлсрүүд хурлын зардал төлөх тэгээд ингээд тийм ээ. Ингээд бас орлын бас мэдээж тэр орсон олгоор бид нэр дараа дараагийн хадгалах зүйлс юм уу хийж өгнө. Тэгэхээр та бас хэлэхгүй байх шиг юу гэхээр намайг явж байхад нэг юм анзаар гисэн юм гэхээр та нар өргөтгөлтэй зургийн цэгслэн гар зургийн гэхээр тэр талаар бас нэг тодруулаад энэ нэмэлт үйлчлэл байх шиг байна. Би тэгж харсан. Яг бид нар мэдээж сайн зөв үгтэй ажиллаж байгаа гэсэн таарсан. Тэрнийг асуух гэдэг нь та шийдтэй. Яг зургийн бас нэг цэгслэн үгээр гаргаж мэдээж өргөн зургийн үйлчлэл гэдэг чинь яг тэр таатай холбоотой. Энэ бол шатаатай гэдэг нь зур гаргахгүй шийдэх гэж байгаа юм шигтэй. Тэгэхээр бид тэр чиглэлийн дээр тасаа зүгээр яг зөвхөн олоо одоо хадгалж тэр бүрэл олох бас тэрийн цааны үр давхар мэдээж хийсэн яаж таа. Тэгэхээр энийг бас бодож ажиллах. За тэгээ энийг ингэ зохион байгуулснаа уншигч номын сан илүү бас хөө цаана бид нэр ихтамгүй сурччихсан гэдэг юм байна. За. Баярлалаа. Тэгэхээр өөрсдийнхөө туршлагаас бидэд хуваалцсан танай номын сан бол мэдээж орон нутгуудын хэмжээнд нэлээд том дорсон байх шиг байна. Тэгэхээр та бүхэн цааш таамаглах. Амжилт хүсье. Тэг.
Танах төрийн боловсрол танай бүхэн төрөөсөн мэт шүү дээ. Төрийн боловсрол төрөх юм. А төрөх бол төрөхгүй шүү дээ. Төрийн бол байгуулалттай. Яг бол төрийн бол төрийн ахиуг болж байгаа. Тийм, амтай ажиллагаа, цаашдын амтай ажиллагаа бодох үүднээс. Тэгээ асуулт асуусан бас баярлалаа. Бас голын олж асуух шиг боллоо. Тэгэхээр баярлалаа нэ. Ямар ч төвчлээс. Тэгээр хэдүүлээ дараагийн хэсэг рүү орё. Юу гэхээр энэ бол би оюун билег захирлыг бүр завгүй ахтан хандсан жаг болцсоор агаад орволж ирсэн. Сэдв юу гэхээр орон нутгийн хэмжээнд сумын номын санг ямар төвшин тавчилж болохгүй. Төвчлөхийн тулд юу анхаарах вэ гэдэг бас туршлага ханад хэрэгтэй байж магадгүй. Тэгээ оюун билег захирлыг тайзан дээр үлжээ. За би танд бэлтгэдэг чинь одоохон нэг илтгэл бас их таалагдсан шүү. Юуны өмнө таагүй энэ үеийн үед бүгд хамгийн гол мэдээл нэг жилийн хугацаанд манай номын сангийн маань хэн хийжээ гэдэг би бас бодож байгаа номын сангийн маань нэрийг сайхан байна уу байгаа юм байна гэж бодсоо та. Тэр хот амгийн нэг алсагдсан сум. Хэдэн километр зайд Улаанбаатараас? 1300. 1300 км. Тэгэхээр ер нь бол энэ үйл ажиллагааг сумын номын санг төгчүүлэх санаачлага эдгээр хэрэгтэй болсон. Тийм ерөнхийдөө бол нэг хэдэн жилийн өмнө үндсэндээ баг баяра микрофон жоохон боогш. Аа. Үндсэндээ 5 жилийн өмнө тэгэхээр энэ тарих сумын номын миний ээж аваа юм тийм ба. Тэгээд бид нэр ээж аваа хамтар очсон чинь Асууны номын сангаар мэдээж нэг юм хэрэгжлийн нэг хараа том гэдэг сонирхож орсон. Эсвэл би жижигхэн нэг оо хамсууд байхгүй жижигхэн өрөөтэй нэг номтой ярьсан. Тэгээд гом фото бүртгэлээр сүлээсээ хийд орсон юм санаж байгаа бас сэтгэл зүйлээ хэрэгэл болсон гэж байгаа юм юм сэтгэл зүйн санаа авсан. Тэгэхээр ер нь мэдээж сайхан санаачлаа. Ер нь хэдийн хэмжээний хөрөнгө нь тэгээд яаж зохион байгуулах вэ гэдэг их сонирм байна. Тэгээд яг тиймээс л бид нэр автосарын нийлээд 20 удаа фондын бүтээл гэдэг нэг концепт чуулга бол үүсгэж байгаа. Эндгээ миний сонслоор бол амьдтаа сүлээсээ фондын бүтээл дээр 2 дорсон гэх. А тэгээд яг нэг шинэ болсон болохоор уншигчд бол нийлээд татгдсан. Учираас 2014 оны ажлаар бол бас нөгөө соёлын төвийн нөгөө номын самбар бас айлтаа шалгарсан гэсэн. Тэгээд энэ бол мэдээж нөгөө шинэ ном байх бол хүмүүсд ялангуяа нөгөө асгацсан сумын хүмүүсд бол нөгөө уншиж байгаа гэсэн үг гэж одоо би бас баярлаж хүлээж авсан. Тэгээд энэ зүгээр тэгэхээр манай нөгөө нийт улсын хэмжээний 166 сумын ой болсон. Тэгээд нөгөө ой болохоор ч ямар юм хийх үгэл одоо нөгөө нутгийнхаа ч зөв нутгийн зүйлээ чинь цонхлоо дээрээ гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ төрөл нөгөө нийт байдлын хамаагүй өөрчлөлт явуулсан. Бүхэд одоо 5 сая төгрөг тэр 25 сая байлцдаг. Үндсээр гэдэг нь дандаа нэг юм урсгал маягийн юм. Нөгөө бастал юм уу гэх хэрэг эсвэл тэгээд нутгийн нөгөө зөвхөн бас манай нөгөө ахтус байдлыг болохоор нөгөө та ярьж байгаа. Тэр нөгөө номын сан гэвэл төгчөө зөвмөр гэдэг нь гэсэн нөгөө өөрөө нөгөө юу танилцуулсан л та үндэстэй хиймээр нөхөр одоо нөгөө мөнгөс үчиг болохоор нөгөө сумын усын одоо тэрүүний сум гэж яаж байгаа. Тэг тэрүүний сумын одоо ном сайраа тийм байж уулахгүй байх гэсэн зүйлийг ойлгосон л та. Тэгэхээр та ер нь бол энэ дээр бараг бичсэн байх шиг байна. Жишг сумын номын сан байгуулах гэдэг зорилго байсан байна. Тэгэхээр мэдээж миний харж байгаагаар 1300 км газрын ийм үйл ажиллагаа зохион байгуулах бүрдэх тэгээд засвар үйлчлэгээ байрлуулах гэхэл ер нь ямар ямар бэрхшээлүүд гарч ирсэн. Яг нь тэгээд нөгөө нийт хөрөнгө усах гэж бас нэгэ ахтус маар өргөсөн мөртлөө бас яг зүгээр ингээд нөгөө шууд аваад өгчөөд бол бас хэлсэн шүү дээ. Тэгэхээр хамгийн түрүүнд нөгөө ойлгох гэдэг асуудал бол нэг хүндрэл учраасан. А нэгэ явж байгаа 8 сая төгрөг бол бас өссөн. А түрүүс хад нөгөө хүүхдийн зохиолчлол нь одоо маш их сайн тусалсан. А энэ нийт тэр 8 сая төгрөгөөр бол дандаа чиглэлд тоолох хөрөнгө бол авсан. А түүнээс 831 нэрийн шинэ номер бол гол бүрдүүлэлт болж чадсан.
Тэгээ хүүхдэд сурсан бол нэг нэг хүн маань хэд бол баг 20 30 ном одоо шинэ номор бодлого ажил хийгдсэн болохоор баримтчууд бол хэсэгтэй унших ногдоо бас гэж бодож байгаа. Тэгээ миний анзаарснаар баг за улс ихтэй шалзуулхад жишээ зүгээр аймаг орнууд хотуудын нийтийн номын сангуудын нэг жилийн фонд байжлт бас ахиу их ном бүрдүүлж хийжээ. Арай хөөш. Одоо шинэ манай ахиу хөөш. Манай хүүхдийн номор бол нэг жилдээ 3 орчим номор нийтийн тэгэхээр ямар ч сумын хэмжээд бол нэлээд их толдог. Тэгээд яг нэг юу төгсөлтэй үед аваад үзгээр яг бид нар нөгөө бас ярилцаа мэдээж нөгөө эргэн нөгөө сумын нэгдэл төлөвлөсөн газар дээр хэрэгжиж байгаа соёлын хөтөлбөр ярилцаа. Засварын ажлыг бол тэр орнотын нөгөө бүрэн хариуцсан. Тэгээд бусад одоо үлдсэн цонхны хөшөөнөөс анхаарал одоо юу гэдэг тийм дотор тавих бүх зүйлүүдийг бол тэр 8 сая төгрөгөөр авсан. Бидний энэ дээр бол яг нөгөө жишээ гэдэг үгээс нь авч үзэхээр нөгөө номын тайруудаас гадна хамгийн гол нь сумын хөвгдөд маань яг одоо хатад байж байгаа хөвгдөдтэй адилхан юм бүгдээрээ хөвгдөд гэж хэлдэг адилхан өгчих ёстой гэдэг үгээс хэл сурах сорилттой хөвгдөдөд зориулж хөвгдөд чихэрчтэй за тэгээд нөгөө нийтээрээ одоо бас нэг хамтарч кино үзэхэд зориулдаг телевиз одоо бас нөгөө тийм асе юунаас яг чихэрчин тэр авч нөгөө за нэхээ хэмжээний юм CD DVD бас сар нэхээ бас байжлтыг бол хийж өгсөн. За тэрийг бол одоо юу гэж байгаа нь захийн хэсэг гэж одоо нэрлэх юм. Энэ дотлын хэсэг. Дотлын хэсэг гэсэн. За юу одоо хүүхдийн хэсэг гэдэг энэ захийн хэсэг маань юм аа шиг хоёрдугаар нь болохоор эрдэмтдийн болох гэж сайн хэрэгтэй эрдэмтдийн хэсэг гэсэн юм болон байгуулж гисэн. Яг эрдэмтдийн болох гэж байгуулж гисэн гэхээр манай одоо дарисан маань нэг 100-аар эрдэмтдтэй ер нь бол зөв улсын хэмжээнд зарим айлын хэмжээндээс илүү их болон эрдэмтдтэй 3 активч 80 одоо бид доктор Арнгийн бүр шинхоны доктор үүдэг. Тэгэхээр энэ эрдэмтдийн бол яг ч байсан номын санаа бол суртчих их хэвээр байгаа гэсэн юм зөвлөгөө оруулаад эрдэмтдийн болон байгаа чинь тэгээд энэ дээр яг зарим эрдэмтдийн хөтөлбөрийг нөгөө бүх эрдэмтдийн хөтөлбөрийг бол товчлон онцроод юм бид тэр хийж өгсөн л дээ. За тэгээд тэрнээс гадна нөгөө цаана зарим тэр шаар авцтай юм дээр бол нөгөө зарим эрдэмтдийн маань бүтээлүүд байж байгаа. Тэгээд энэ яг надад олцсон юм юм жигээр бүтээлүүд нь тэгээд оцсон хоёр нөгөө нэлт хийгээд бол их гоё ямар асуудалс юм гээд ийм миний ч одоо бүтээл бол миний манай ахын бүтээл бол байх. Тэгээд угаас нөгөө гол зорилго миний зорилго бүтсэн дигээр энэ эрдэмтдийн хэсэг маань одоо ингэ яг фонди байжлт бол яг өөрсдөө бол эрдэмтдийг эргээд ирэх хийгээд явчихын боломжтой бас гэж үтсэн. А тэгээд нэг энэ эрдэмтдийн хэсэг бол нэг крест ийм жижиг ширээ байгуулж байгаа бол үндсэндээ бол хүүхдүүд зүгээр нөгөө эргээд ирмэн мөсөд тахын боломж бүрдүүлчихсэн байгаа. Тэгэхээр би эндээс нэг юм асуух гэдэг нь юу гэхээр яг иймэрхүү хэлбэрээр сумдын өвчнө тэ тухайн хэмжээгээр номын санг 60 м квадрат ийм 3-4 үйлчлэг нэг дор оруулсан байна. Үндэ адилхнаа зохион байгуулахыг зөвлөх гэж байгаа аймгийн номын сангийн удирдлага цааш нь сумдтайгаа зөвлөх ёстой шүү дээ. Тэр хүний таник зарим нэг туршлагаас зөвлөгөө өгч яаж ажиллавал зүгээр удаа сангуучлалын хувьд бол та тэр хүнд хилцэн болох юм зүгээр зохион байгуулалтын хувьд орон нутгаараа яаж ойлгоцох юм ганц нэг зөвлөгөө байвал. Тэгээд ер нь бол яг зөвхөн бас нэг зорилго нь болохоор эхлээд нэг ингэж байгалийн юм дээр бол дараагийн хөрөнгө оруулалт авч ирэх айгүй боломж бүрддэг шээ. Одоо шинэ 10 эрдэмтдийн бүтээлээр хэлэхэд лотингийн 10% өгөхөр болсон. Дараагийн 10% бол магадгүй ингэж үүнгээд фондын байшлт бол айдаа ингэж бас явчихсан гэдэг. Эрдэмтдээс олон бас нөгөө уран бүтээлчдийн нөгөө зохиолч уран бүтээлчдийн гэдэг бас нэг бол байгуулалт өгсөн. Өрсөлдөө. Тэгэхээр тэр нөгөө бэмдорч нөгөө зарим төрлийн заримдаас авах бол миний бүтээл хэвээр цөөхөн байна. Би бүтээл авчирч өгөх гэхдээ тэгэхээр зарим нь уурлаад байгаа шүү дээ чинь байхгүй байх. Тэгэхээр ингээд нөгөө авчирч өгөөд ингээд фондын байшлт бол жишээ нэг дуурт хийчих юм шиг. Хоёр дуурт саяхан нөгөө бэмдорч бэмцэгтэй нөгөө манай хөрөнгө шинжилгээ бас нөгөө сүмд авчирч үзсэн гэдэг.
Тэгээд суунд очиж үзээд бид нэр бас юу амьсэл дээр яаж очиж нэг 108 байт. Тэгээд нөгөө Wi-Fi үуч нөгөө ортогоо тийм үстэн суунд хамс одоо хэсэгтэй байгаад нэг нөгөө хийхсэн ажил дээр гэж ижилхэн шиг хөрөг болдог бас юм дээр доод тахад үстэн байгаа гэж бодсон. Аа зөвөр юу юм зөвөр миний хийсгээд 60 метр гол бас үнэндээ багалтай багтаахгүй гэхдээ яг чээс нэг сумын хэмжээ хүүхдүүдэд за нэг иргэдэд ингээд өөрсдөө хэсгүүд за юм юм цахим орчин гэж ингээд номын санг дээр бий болсон шүү. Ийм юм өөрсдөө байгаль шиг ингээд жижиг загвар маягаас нь одоо жижигхэн хэсэгчсэн байж байгаа юм бол хүүхдүүд маань одоо иргэдэд хотын соёлд суралцах юм. Ирээд шууд номын сангийн ингээд уншигч болоод явах одоо сургууль ороод байж болоод явах тодорхой юм ингээд Монгол төгсөөс олсон ирэх юм болов уу гэсэн зүйл бас аасан байна. Тэгээд яагаад нөгөө бүх төрлийн салбараа явах гэдэг та яагаад бас нөгөө номын сан гэж аваад очилт санаад ирсэн гэдэг манай нөгөө дарвийн сүүлийн үеийн оюутан ном шагналцсан. Тэгээд нөгөө үеийн сургалтын үзчихсэн аюул модцсан гэж ярьж байгаа. Тэгээд тэр нь яаж мэдсэн гэхээр нутгийн зөвлөлөөс одоо нутгаас сайн сурсан хүмүүсийн тэтгэлэг авах бол тэр тэтгэлгийг сүүлийн 2 жил авсан хүмүүс байх байхгүй. Тэгээд тэгээд тийм уцгаас ерөнхийдөө бас тэгж байгаа юм. Оюун талбаа бүтээх гэж бас хэвсэр үйлч. Тэгэхээр эндээс таны анхны зорилтууд тэгээд төлөвлөлтүүд бийсэн гэдэг нь харагдаж байна л да. Анхны шивтийг сайн тавил. Юу гэхээр фонд баяжлыг орон нутгийн өөрсдийн эрдэмтдийн болон байгууласнаар нэмж болох юм байна гэсэн санаа. Хоёр дахь нь үнэхээр цомондоо үлгэр жишээний газар байхад бусад улсын хүрээний юм уус ч юм уу бизнесийн хүрээнийх нь өөрсдөө сайн интернет орчин бий болох гэдэг шиг амлалтууд бий болдгийн байна гэж харагдаж байна. Тэгэхээр ер нь өөр ямар боломжууд бас харагд бий болж байгаа гэж та бас бодож байна. Яг тэгэхээр одоо бид нар нэг зүйлийг анхаарах хэрэгтэй юм байна. Орон нутгийн хэмжээнд сум руугаа, улс бол аймаг руугаа хандахтаа ирэх холбоо гэдэг бол маш чухал. Хин болохоор одоо сайхан номын сан байгуулагдаж өчлөө дараа нь интернет орж ирэх юм. Тэгэхээр фондууд цааш нэмэгдэх юм. Тэгэхээр ер нь бол таны зүгээр өөрийнхөө зүгээр цааштай ер нь ямар туслалцаа үзүүлэх, ямар холбоотой ажиллах гэж ер нь бас бодож байна. Энд бас ер нь хэсэг юм л дээ. Яг нь зүгээр ер нь бол сүүлийн 3 жил бол их холбоотой ажиллалтаа яагаад ном өгсөн тэгээд эргээд нөгөө номыг чинь сурах гэж байна. Тодорхойж байгаа өөрийнхөө нөгөө чадах хэмжээнд нөгөө мэдлэг төсөл байна гэж байгаа. Бас тэгээд ингэж байна. Тэрнээс гадна юу юм шиг юм бэ? Яагаад тэгэхээр үндсэндээ бол нөгөө сум нэг 10 сая төгрөгтэй бол сум бол 10 сая төгрөгтэй бол дараа юм гэж байна. Номын сан хаач гэсэн байгуулалт гэх юм бол чинь сайн байна. Тэгээд тэр юу нэг нөгөө байгуулалт өгчлөө сай бол нөгөө ихэлж тэр номсгийн нийлэлт төсөн хүмүүс шиг бодлыг тэгсэлтэй. Зүгээр яг ийм хэмжээний яг болч гэж бид нараас бодог юм аа. Тэгээд дараагаар нэгжил одоо эсвэл өгч үзье. Ноён бүхний баг намаа ойж шахчих гэж бодсон юм аа. Магадгүй тэр хүмүүс өөрөөс санаа авах бас өөртөө. Тэгээд эсвэл одоо нөгөө номууд нь ирэхийг туучин байх нь нөгөө тэр чинь гэж бодсон юм. Тэгээд санскрит бол одоо тэр дараа гарна бол өөрчлөлтөөс өөртөө. Тэгээд ийм цаашдаа бол бид нар юу гэж амьсэн гэхээр бид нар бол бас нөгөө яг төрөний сум гэдэг утгаараа номын сан бол ер нь тустай байх ёстой байна. Тустай одоо солид хүмүүс гадна 60 квадрат бол бүгээр багвалаа гэж би бол бас нэг аргатай хэлсэн тийм. Тэгэхээр энийг бол өргөт хэрэгтэй юм байна. Номын сан бол гэдэг нөгөө солид хүмүүс тустай бид нар бас тэр хасуудыг ярих шиг зөвхөн юм харсан. Гэтэл тэр мэдээж нөгөө нэг хөр жилдээ бүтэхгүй ч гэсэн юм ирх холбооны үед бол манай айгаа байгаад тэгэхээр мэдээж таатуунд айгаа зогсгонд дурдаад өгсөн юм гэхээр ирх холбоо гэдэг бол тухайн номын санч сумын номын сан дээр ажиллаж байгаа номын санчийг чадваржуулахад бол та бас нэгэн ажиллаж байгаа гэдэг тэрийг бас гаргаж ирэх хэрэгтэй байсан болов гэж би бодсон. Яг тэгэхээр таатуус хоёр дахь асуудал нь тэр тусдаа номын сан болж гаргана гэдэг санаачлалыг төрүүлэн гэдэг нь маш том амжилт байна гэж би харж байна. Тэгэхээр энэ бол мэдээж жишг болсон юм байна гэж би бол арай харж байна. Тэгэхээр бусад аймгийн номын сангууд ч гэсэн сумдынхаа номын сангуудыг энэ хэмжээнд за 10 сая төгрөгтэй байж чадахгүй ч гэсэн тэр хэмжээд хүүлсэн санаачлалгууд цааш гарах болохоо гэж бодож байна. Тэгээд танд
бас баярлалаа зүгээр өөрийнхөө зүгээс маш их хичээл зүгээр ажилласан гэдэг чинь бас харлаа. Тэгэхээр бусад номын сангуудаас асуулт өгөөд бас асууж байгаа ганц юм. Яаж шинэ номын санг Сорт бол яаж юм та? Сорт бол хайцсан гоо нэг 10 судалтай ч гэдэг юм. Яг нэг гоо юу та таарсан болохоор цөөх хэлтэй. Эсвэл таатай. Цахин болохоор нэг дөрөв судалтай одоо нэг цахин хэсэг нь. Тэр чинь болон хэсэгтэй болж байгаа шүү дээ. Тэгээд нэг бол нөгөө хүүхдүүдийн хэсэг нь бол юу дисидекцийн ба дисидекцийн үүсэл. Хагасны хүүхдүүд нөгөө суугаад байгаа шүү дээ. Тэгэхээр гэхдээ тэд бол одоо ийм зүйл ба тав байдаг юм зэрэг асуулт юм уу гэхээр а яг нэг ширээ суралт тавьсан нь бол ахад эргээд бас нэг 8 сар багтай. Тэгээд яг зөвөр энэ бол яг ийм орчин байх ингээд ерөөсөө номсонд орж уншлахыг тайлбаргүй байсан газар нэг уншлах тахи бий болсон гэдэг нь нэгэн зүгээр төвшөлтэй болохоор гэж үзэж байгаа. Үнэхээр баг гэдэг нь бол харагдчихаа. Тэгээд энэ дээр яг зөвөр татвар нэмээд хэлэхэд эхлээд нөгөө Канада замын одоо баяр хараагт баригдсан нөгөө сум баригдсан жижиг сум гэдэг нэг бас нэг асуулт яригдсан гэдэг баригдээ. А хэрвээ тэгэх бол нөгөө яг чаас номсон байх ёстой гэсэн юм бол хүмүүсийн талаар оруулсаар бас нэг тодорхой хэмжээний хэсэрсэн байгаа гэсэн үг шүү дээ. Хийх ажлууд бол бас биелдэв. Нөгөө номуудаа бол электрон төсөлд оруулаад байгаа манай айлын номсонгийн хувьд бас нэгсэн ингэж амласан нөгөө тэгэхээр ерөнхийдөө яг нэг хийсэн юм дээр бас үнэ хэрэгч гэсэн үг ажиллах юм шиг дахиад одоо болж байгаа гэж бодож байна. За тэгээд агаар тайлбар хийхэд тэрнээс ам биений үзүүлэлт хийхсэн. Бид нар бас нөгөө очиж яваад унааны саатал гараад багт нөгөө амийнхаа ломсон сангийн хэлхэд очиж таарсан. Бидний говьтай дээр саатал унаагаа болоход бас унаагаараа бас манай говьтай гэдэг нь үнэ хэрэгтэй. Баярлалаа гэж ярина. Баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр ер нь энийг зөвхөн миний мэдхээр энэ жил 2 мөлийг захирал тавын ярьсан 100 гаруй сумдууд ойгоо тэмдэглэсэн. Тэгэхээр ирэхэд бас миний харж байгаагаар бас л нэг 100 орчим сум бас тэгш ойноодаа тэмдэглэх боломж байгаа. Тийм болохоор яг өмнөдөө ажилтнаар ийм үйл ажиллагаануудыг дэмжих өөрсдөө орон нутгийн хэмжээнд сум руугаа чиглэсэн үйл ажиллагаа хийх боломж байдаг юм байна гэдэг туршлагыг харуулахын тулд юм бэлгэ захирлыг өрсөн байгаамаа. Тэгээд яг үнтэй айлхан миний мэдхээр энэ жил 2-оос 3 сум яг ийм завгар номын сантаа болсон. Тэгэхээр та нарыг тэр тухайн мэдээллүүдийг авсан байна. Тэгэхээр үндсэндээ чиглэл үйлчлэгийн юм хэсэг болон туршлагын хэсэг бол ингээд дуусчихаа. Одоо бол ерөнхийдөө дэлшээн тохиож байгаа. Нийтийн номын сангууд өөрсдийнхөө үйл ажиллагааг энэ жил хийсэн үйл ажиллагаануудаа товчхон танилцуулчихна. 5-аас 10 минут. Тэгвэл бид нар цагтаа жоох өмжихгүй болж байгаа шүү дээ. Тэгэхээр би бэлтгэл дээр эхний аймгийг аврах гээд байна. Юу гэхээр Баянмур. Яа. Тэр би таны ихтгэлийг дэлгэц руу гаргаад өгье. Тэгэхээр Юркито аймагуудын танилцуулга дээр би бол асуулт асуухгүй гэсэн бодолтой байна. Тэгээд яг нь зэрэглээс сонирхоод асуулт асууж болно. Тэр хугацаа бага болж байгаа ч очих явуулсан гэдэг. Тэгэхээр танд тайзан дээр очижсэн байлаа. Ажиллаж байна.
За ингээд намын сангийн танилцуулга болохоор байгаль шинжлэх ухааны асуудлын хандлагыг хэлсэн юм байна. Чи баяр хөөрхөн гэж багтаалаа 2005 онд ажилласан юм байна. За Европын зохиолчдын зохион бүтээл болон Сум аймгийн байгууллагууд сумуудын төвхөн аян хөтөлтэй номуудаар энэ баяр хөөрхөн үтгэж идэг. За баяр хөөрхөн хамгийн их хэвчтэй байгаа. За манай баяр хөөрхөн маань том хандчих. Намын самчаар манай нам зүйч ажлыг хариуцж үлддэг. Монголын соёлын төлөө ажиллах болоод сурч байгаа. За энэ бид авлаа амт зүй баяр хөөрхөн маань агаан бол өсөлт цаасан батлаа электрон хөтлөлийн хариуцсан юм болчихдээ байгаа. Дараагийн хэсэг нь болохоор интернет мэдээллийн хэсэг байна. Тэгэхээр манай интернет мэдээллийн хэсэг бол хэрэгцээтэй болон төлбөрийн мэдээллийг хэрэгжүүлэх явагдаж байна. Энэ бол 6 хавтлаад хэрэгжүүлж байгаа. За интернет үйлчлэгээс гадна компьютерийн төрөлхөн мэдээлэл үүг бас явагдаж байгаа. Заавал ч гэсэн хэрэгжүүлж байгаа. Энэ юм байна. За тэгвэл манай зорилт бол энэ хандж байна. Дараагийн хэсэг нь болохоор литий уншлагын хэмжээ маань ирээд байгаа цаг хугацаанд хэмжээ байна. За литтэй 1000 гаруй одоо ойрын хавтын багтаа за хэрэгсэл шалгалтаар багтах юм бол томын паорт нуусан шилжүүлгээр нам аваад үлчилдэг хэлмээ болж хандж байна. За таньдний бүрэн мэдээж сая багтны ажлыг нэлээ зохион байгуулдаг байгаа. За тэгээд төрөл бүрийн сургалтууд явагдаж энэ чиглэлийн бол Өгөөж бичгийн сургалт ном уншиж сонирхсан сургалтууд юм. Өнгийн болон сургалтын сургалт ашиг аялын сонирхчтай байна. Нэлээ авахгүй татвартай хандсан юм аа. За мөн энэ зохиол уншигчдийн уулзалт. Одоо номын хилцүүл гэсэн бүх төрлийн юм байна. Зохион байгуулдаг. Намын багийн талаар мэдээлэл өгч байна. Мэдээж ч юм уу маань маань гэж таагүй байна. За жилдээ бол 100-500 гаруй намын сэний тусалж бүхэн бүхэлдээ хийж очдог. Та мэдээж номын хаалгаас шинэ номын үзэгсгэн, сэтгэлчсэн номын үзэгсгэн гэдэг нь сар болон тогтмол болж байна. Тэгээд нүүдлийн номын сангийн үзэгсгэн бол аймгийн түмээр анслагдсан одоо байгууллагын төвчлэн үзэгсгэн гэдэг нь ахмадын сан хамгаалалт хамтын үзэгсгэн нэг мэдээ авсан юм шиг үү гэж санаасан. Нүүдлийн номын сангийн үзэгсгэн бол цогц анслаа. За хөгтэй ажлын хэв маань бол нийтдээ 2600 мөнгөөр зарласан байдаг хамгийн өндөр юм шиг байна. Түүний багц хэсэг нь бол нэгээс 7-аар яг тасч үлчилдэг юм сонголын үүсгэсэн. Энэ хэсэг нь хамгийн их хэсэг нь чихтэй дааны тоглоом өсвөрийн аяс хэсэг бол түүний багц хэсэг нь багц үүсгэж байгаа юм байна. За энэчлээ үрдэл манай намын сангийн халамжилтын ойр болчихоо. Тэгээд халамжилтын ойр бол шинжлэх ухааны үйлчлэл хамгийн их зэрэг Европ сэлбэ гэж бодох хамт олноор ярилцсан. Ойрын тэмдэглэлийн өнгөрүүлэлт ажлын хэсгүүд байгуулсан байгаа. Ийм дөрвөн ажлын хэсэг байгуулагдсан байгаа. Тэгээд энэ ажлын хэсгүүдийг бүр өнгөрсөн оны 13 оны 11-р сард байгуулагдсан гэдэг нь төлөвөө гаргаж ажиллачихсан. За ойг бүрэлд тухайн байгуулт энд хийх тухайн бүтээл ажиллууд 70 бүтээл ажлын хөлбөр гарсан байна л да. За энэ 70 бүтээл ажлын бол гол гол гэсэн юм видео хэдхэн ажлын үүдийг бас тавчхан яригдж байгаа юм байна. За хий ажлууд нийтийн намын сан 70 жил, намын эрдэм маягийн 15 жил маягийн жил бас манай 70 жилийн амьдрал хэвчэж 15 жил юм байна. Энэ ажлын бүрэлд Адер гэдэг нь бол эртний эсэний уралдааны тухайн аасан. Тэгээд нийтдээ бол 150 жоглоо авах хэрэгцээ байна. Ингээд надаа аюулгүй болох хэрэгтэй байна. Тэгэхээр хатамтай итрал уралдааны үзэгсэн дээр гарсан байна. Тэгээд дараагийн нэг ажил бол хамгийн төвчлөлтэй ажил бол нэлээд хөдөлгөөн ажил юм байна. Тэгэхээр манай намын сангийн автоматаар шинэ сангийн өнгөөс цагчтай хөшөөд өгсөн үүртэй яагаад юм үүртэй бас юм их юм бол энэ одоо байгуулагдсан гурван байгууллага үйл ажиллагаа юм уу тийм. Тэгээд энэ гурван байгууллага болохоор бүгдийн төлөвлөлтс гэдэг аймгийн хүмүүж театр гэсэн юм гурван намын сан гэсэн юм гурван байгууллага байдаг учраас энэ гурван байгууллага юм юм болчих учраас ингэж нэг
хүн байдаг, мод байдаг. Тэгсэн тэр маань орохгүй ингээд хүүхэд нохоо шуурч гэх юм уу, мал амтаа ороод ирээд үсв. Бидний намаа байгуулж байгаа гэсэн. Ахиад сайн фиктгүй байсан. Энэчлээ өдөр бид хүмүүс манай байгууллагаас хэмжлээ. Хөлмөрийн хэлцээ, одоо эдгээр монгол хэлцээ гэдэг юм билээ. Тэр хөлмөрийн 7 сайн үеийн хөчлөлтийн төсөл бичиж өгсөн юм. 7 сайн үеийн төслийг олж авч бид нар бол надтлаа бас өөрөөр хэмжээний хашаатай байна. Энэ сүүдэр сонголтоо хийсэн байгаа юм ажиллах. 6 сард бүхэн сарын хийсэн байна. Аста сэтгэл ханамын санхүүгийн хандлагыг хэлэхдээ бодлогын хэлбэрээр бүхнийг хэлцээд сангараа хэлэхсэн. За дараагийн нэг ажиллахаараа энэ жил манай аймагт ламиг игэлсэн дараах хэлний 375 жилийн бага энэ хэсэг алтан юм гэдэг нь болохоор энэ жишээ болон цогтой бичлэг хаахсан байна. За энэ хүний баг 375 жилийн болоод энэ хүний лайфхак нь хүний бодлогын шалтгаан залах юм өсөлтэй ажиллахсан. Энэ ой хүний бодлогыг саялсан байж очлын хандлагатай хамтдаа дэлгэдэл мод 375 гэсэн би бол морины талбай дээр зохион байгуулсан. Яагаад морины талбай дээр зохион байгуулсан гэдэг нь бол одоо морины талбай дээр хүмүүс морины талбай дээр хэн бийлээ хэд ивэсэн бодлогч гэдэг цагийн төсөл байна. Энэ анх хандлагын зохион байгуулсан юм. За дараагийн нэг үйлчлэлийн шинжлэх ухааны хэрэгжлэх юм уу та. Өгсөн байгаа энэ үйлчлэлийн маань түрүү өглөөний мэдээлэлээр бол ESM бүхдийн шинжилгээчтэй эрдэнэ осын талаар мэдээлэл хэлсэн байгаа. Энэ цахим ном шинжилгээний бол манай айлгууд үзүүлж хоёрыг хэлсэн. За тэгээд энэ бүхэлдээ эксперт хоороо цахим ном хэлсэн байгаа. Хоёр дахь бүлэг нь бол 300 гаруй гэсэн. Үйл ажиллагаа явуулж байна. Багийн сайхан гэсэн. Үсэн сарын 12-ний өдөр бид номын байгаль хэмжээг үзүүлсэн. Тэгээ номын байгаль хэмжээг бид хүн намын байгаль хэмжээг аа бид хэсгээр үзсэн. Амийн хаан бид мэдээлэл хэсгээр үзүүлчих. Тэгэхээр номын байгаль үеийг хэсэгээр шинэ номаа гаргасан. Мөн хэсгээр тгшээ. Амар сар нэг болох гэдэг шинэ багийн нээлттэй ажиллагаа хийсэн. Өгчтэй хамтарч байгаа. Яг л Монгол үлгийн цагцны шинэлэг ажиллах юм бол одоо өнгөрсөн жилээс эхэлж явсан. Энэ жил 2-р жилдээ явсан. Монгол үлгийн цагт TV10 гэдэг манай аймгийн телевиз байдаг. Телевиз дээр хангаад одоо цэцэрлэгийн өмнө сургуулийн өмнө хэсгийн өртөгөө цэцэрлэгийн өртөгөө одоо хичээл сургалт дээр үзсэн хэрэгээр нь төрөлхийг бий дараа хамтдаг. Одоо амьдсаа хоёр удаа гэдэг юм шиг өгсөн ажил байна. За тэгээд гисэн аюу орлогийн аймгийн соёлын мэдлэгт хүчтэй гисэн нэг жилдээ өнгөрсөн жилдээ бас аймгийнхаа хөгжил драмын театр музей замын савгаар хамтлаад явсан. Дээрээс өвлийн драмын театрын тоглолтын нэмэлт яг бүр өөрөлдөж сайхан ажил болтын бэлгшүүд тухайн сүний аймгийн нэм жилд гисэн юм аа. За баярлалаа. Тэгээд хуцаа баг байгаа ч гэсэн маш их мэдээлэл өгсөн байлаа. Тэгээд дараа дараагийн бид нар хугацааны хувьд нэлээд сунц явж байгаа учраас дараагийн аймагуудыг хугацаанда маш хурдан яриасаа гэж хүсэж байна. За танд баярлалаа. Тэгэхээр дараагийн аймаг Говьалтай. Тэгэхээр Говьалтай аймгийн гэхдээ надад ихтгэл нь нэрээгүй шиг санаад байна. Слайд нь өөрснөө дээр дүүж байгаа юм тийм. Юу их гал байдаг. Наадах чинь жоохон тийм болоод. Хэдөт слайд аа. Цөгөө. Зүгээр юм хийтэн ямар нэг тэр. Тэгэхээр 26 слайд гэдэг бол миний дуршлагаар харах юм бол маш их юм болохоор маш их болчихно. Гүйлгээд явуулчаарай. Тэгээд би танд юу вэ? Туслаад явъя. Юу нээр. Упс, яа ч би алдаа хийчих шиг боллоо. Тэгэхээр слайд шоу. Я. Тана хэнгэн мосоо хэвэл
Синхрон болгосон. Хамгийн гол нь хоёр хүн үүдтэй өдөрөөр эсвэл зарчилсан одоо бол нийт 30 хэдэн хүн болон хоттой эсвэл очлоо. Нийт 12 ажилтнуудтай эсвэл очлоо. Ирээд үйлчилгээтэй 13 хүн хэрэгжүүлчихлээ. За тэгээд жилдээ бол 7 цуг шигтгэж байгаа. 7 цуг цуг шатрын энэ жил манай бодлоо шатрын улсын арга шатрууд тэмцэн зохион байгуулсан үүдээ оруулаад шатрын бодлогоор оруулалттай зөвхөн болсон байна. Замун хүчний ярилцлагын болсон бодлогоор оруулалттай болсон гэж байгаа. Тогтоолын бүгдийн байгаа үндэсний хэсгийн байдлыг мэдээлэлтэй өгөхөн аван толгой болгох нь одоо Монгол үндэсний хэсгийн хөгжүүлийн улдаар гэж байгаа. Консул шагнал сонгох нь байна. За, хэсгийн хөгжүүлийн сонгох шаардлага гэдэг нь юу вэ? За, дээр та бас за төлөвлөсөд хөдөө сондолоо мөцөөр амтраад төлөв сондолтой хаалж байна. Сондолт цогцол болж байгаа. Ингээд ч бодох бас ойгоор тавтар ч бодох юм дээр зарласан юм. Энэ үед яваа. Тайшир тунгуун тутмаг ууш тутмагийн хүнсгэр юм. Иштик цогцол болсон гэж яагаад. Төрнийх байх шүү. А тэр нь би чинчинээс бас нэгэн шахчлаа уучлаарай. Тэгээд баярлалаа. Баярлалаа уучлаарай. Тэгээд дараагийн аймаг Төв аймаг. Тэгээд Төв аймгийн хэсэг маш хурдан хугацаа өгсөн. Тэгээд тайзан дээр урж байна. Бараг түргээ хэлгээр явж байгаа хэлбэр дээр. Гэхдээ уучлаарай бид нар цагтаа багтахын тулд жоохон ингичлээ. Тэгээд төрүүний эсгүүд маань жоохон шахуу явсан болохоор. Тэгэхээр тань микрофон. Нэг баг энэ микрофон болохгүй. Энэ микрофон амин. Жоохон гэрч та. За би тань юу яа. Энэ микрофон авч та ингэж ярьж. За хамгийн өндрийн амралсан хэсгээр тэр мамигийн мэдээг хэлэхдээ тэгээд ойлгоо тохиолдолоо гаднаас мэдээлэл дамжуулах боломж олгосон бас баяртай тэгээд энэ товчхон таамын нэг их үйл явдлыг сүүлийн үед хийсэн бүтээсэн бас өөр бүтээлтэй ажиллаж байгаа гэж бодож байна.
яг нь бид нар хийдэг ажлуудыг бол бүгдээр хийж байдаг. Тэгээд бас сүүлд төсөлтөөс таарах бас очих байсан гэж бодож байна. За энд бол би хамгийн гол нь бас өөрөө бас гацныг санаа гэдэг гэж энэ зарим мэдээлэлүүд бол орсон байж байгаа. За бид нар бол нийт хөгжиж байгаа үйлчлэгээ харагдчихэ. Яг мэрэгчлийн номын санд маш 12 ажилтнтай. Яг мэрэгчлийн бол 6 хүн байдаг. Гэхдээ энэ хөргөж байгаа үйлчлэл маань хэд болоо явчихэж гинөө? 8 болоо явчихэж гин. Тэгэхээр номын санд маань өнөөдөр бас их ачааттай ажиллаж байгаа. Энэс гадна бид нар чи бичиг ирээд няруу өдрөө давхар хийдэг. Тэгээ энэ дээр би юугаар санаад үлдсэн юм бэ? Өнөөдөр бас гаргалаа бас шиг болоо. Тэнгээс соёлын баримт бүрийн хамгаалал бүхэл гасантай холбоотой оронтойгоо бас нэмүүлэхээр бас гарс гарах юм байна гэж бодож байна. Би энэ санаад бол өнөөдөр бидний хийж байгаа ажил бол бас их ачаалттай байна. Цаашид юм бол оронтой бас юм хөдөө орон нутгаар бол хэрэгтэй байна гэдгийг бол санд өршөөхийн тулд энэ үйлчлэгээ бол хийсэн байж байгаа шүү. Түүнээс энэ бол байгаль орчны хийдэг үйлчлэгээ. За дараа нь бид нар энэ үйлчлэгийн графикийг хийсэн байж байгаа. За энэ нь бас миний хэлсэн санаа бол энэ орон даяар хэрэгжиж байгаа энэ засгийн газрыг хэрэгжиж байгаа юм. Бүтэн план одоо амжилттай явж байна. Нам бүтэн одоо хэрэгжснээр бол уншигчдийн тоо бол хасангүй нэмэгдсэн байна гэдэг санааг бол хэлэхэд бол би бас энэ үзүүлэлтийг одоо гаргаж үзүүлсэн юм аа. За дараа нь тоог байж за энэ бол жилд 161,000 сая төгрөгийн бүрийн нам бол жилд одоо авдаг. А гэхдээ төсөв төлбөрөөр бид нар бол бас сондоо зах хэмжээний номнод авч байгаа. За бид нар бол энэ бас баяртай мэдээ сонссон. Сондоод маань одоо 2015 оноос эхлээд одоо сумын соёлын бүлэг дээр одоо сайн сайн бүлэг тавьхын гэнэ гэсэн одоо ойлголттой явж байгаа. Энэ маань одоо хэвээрээ баха гэж ингэж бодож байна. За нийтдээ манайх бол энэ 31,504 ширхэг яг ингээд монтой. За энэс бол ихэнхдээ ер нь том юу уран зохиолын ном буюу ном одоо манай нийт бандын жоохон 68% бол уран зохиолын ном үзэж байгаа. Тэгээд бүгд ингээд ном ингээд явж байгаа гэдэг бас харуулж байгаа. За манай хаагийн хэмжээнд бол нийт 61 ном сан ажилтаг. Энэ номын сангуудаа бол мэрэгч шаардлагатай зөвлөгөө бид нар бол ажиллаж байгаа. А за манайх бол ер нь бас хүмүүсийн номын сангуудыг мэрэгчтэй болох үүсээр анхаарал болоод маш их анхаарч нэгэн олон жил ажилласан улсууд руу шаардлага тавьж мэрэгшүүд хадар анхаарч өнөөдөр одоо 26 сумын 20 одоо мэрэгчийн номын санчаар хангалттай ажиллаж байгаа. Ер нь бол мэрэгчд бол нарийн тийм ээ багш мэрэгч нь Монгол хэл багш гэж одоо Монгол хэлний багш математик заадаг юм шиг. Тэрүүнтэй адилхан би бол энэ номын санчлын мэрэгчлэг бол маш их чухал. Өнөөдөр номын сангийн ажлыг бол бас номын санч гэсэн мэрэгчтэй хүн хийжээж энэний одоо өнөөдөр бас нэр хүндийг авч байгаа. Энэ тал дээр бол бас их чухлаа гэж ингэж боддог юм шиг ер нь номын санхуудыг мэрэгчлэг авч байгаа хандах. Ялангуяа хөдөө орон нутгаар бид нар мэрэгчлэг авч байгаа хангаж авч үхэх нь бол аймгийн номын санх бол маш их мэрэгсэн байх ёстой гэдэг нь бол бас ач холбогдол юм байна. Хайла микрофоноос алчих тань илүү амар байгаа хэ тээ. За хайлаа. За тэгээ сүүлийн жилүүдэд манай номын санд бол маш их ахицгаж байгаа манай номын сандхны салбар. Энийг бол өнөөдөр та бүхэн өнөөдөр тавьж байгаа энэ туршлагуудаас мэдээ мэдээлүүдээс бол харж байгаа. А дээр нь манай яам бол маш их санаачтай байгаа. Номын санд үйл ажиллагааг автоматжуулах энэ боломж бол байж ажилласан. Энийг бол бид маш баяртайгаа хүлээн аваад манай номын айнгийн хэмжээнд бол өнөөдөр ямнаас байдгаа бодлогоч хэрэгтэй бол хэрэгжүүлж энэ электрон каталогт оруулалт бол манай 85% хүрээд байгаа. За, баг номын сангийн байр. За, манай номын сангийн байр маань одоо энэ харагдаж байна. Энэ хоёр давхар нэг сайхан зориултын байр уг нь 90 он ашигтанд орсон. А харамсалтай нь яг цаг үеийн байдлаас болоод яг 92 оны үед чинь нөгөө ном уншилт баг байсан учраас бас нэг давхар бол өөр байгаа бол төрийн байгууллага бол түрээстэй биш төрийн байгууллага үйл ажиллагаа болоод явуулж байгаа. За, энэ үйлчлэж байгаа явуулахын тулд тухайн байгууллагаар 60 сая төгрөгийн бол засвар үйлчлэгээж аюулгүй сайхан тогтчилтыг хийсэн урдан машины зогсоолтой шинийн байгаа. А тэгээд тухайн үедээ бол нэгэнтэл одоо бодлого шийдэл маань ийм болоод гарсан учраас одоо бид нар цаашлаа энэ байраа бүрэн ашиглахын тулд одоо цаашаа зорилтуудыг гаргаа явуулж байгаа. Энэ одоо 91 бүтэцлийн танхимын одоо гол ашиглаж байгаа 8 өрөө байгаа. Энэ 8 өрөөгөө бид нар одоо цаашлаа ямар ч юмар ашиглах яг юу юу гэдгийг бол одоо бас хар зур гараад одоо жишээ нь гэр бүлээрээ хүүхдүүд ирээд хүмүүс одоо ирээд уншдаг танхимыг одоо байгуулах шиг тэгээ хөгжлийн бэрхшээлтэй хүн ирээд унших хэрэгтэй болчиход байна тийм ээ. Энэ хэрэгцээ шаардлагаа дагаад бид нар бол цаашаа энэ номын сангаа ийм сайхан байшингаа бүр бүрдүүлэхээр ажиллахаар бол бас төлөвлөлт явуулаад хийгээд одоо явж байгаа. За манай хувьд бол бас их онцлогтой шүү дээ. Төв аймаг чинь газар зүйн байрлын хувьд бол онцлогоор Улаанбаатартайгаа бол ойрхон байдаг учраас гадны төвний жочин төлөөлөгч ирэхэд бол та бүхнийхээ нүүр царайг татлах
ийм харуулах тахлах биш. Ийм сайхан харуулах юм үрэн даалгавар магадгүй. Тийм учраас бидэр төсөв ийм байл. Усад аймгийн номын сан ийм байл гэдэг бид хараас суугаараа орон нутгийнхаа төлөөлөл болохын тулд бол бид зөвхөн төсөв хараас суугаар яг үүний төсөв хөтөлбөрийг бол хэрэгжүүлж хий төлөө ажилтг ингээд ер нь аймгаас бас хамгийн анхаас ийм автоматчлал бүрэн автоматчлалтанд орсон ийм номын сан болоод мажистрийг бас манай усад бас мэдчихэж байгаа. За төсөл хөтөлбөр гэдэг нь сая одоо доктортой амжиргаа төсвөр одоо бид нар насан туршдаа хоншин тарихыг чөлөө цогт оруулсан ийм байдал болоод харагдаж байна. Бид нар 4 сая төгрөг өмнө болоод 10 сая төгрөгийн төсөл хийсэн байсан. Тэгээ хасагтаар болоод ямар ч 4 сая төгрөг болоод болсон байж байгаа. За мод хөтөлбөр хэрэгсэл бол маш их ач холбогдол учраа гэдэг би хэлмээр байна. Зөвхөн одоо хийж байгаа ажил болсон биш. Та нар бид нар дээр одоо манайха үзэсгэлэн гаргасан байж байгаа. Энд дээр тэр дандаа бид нар номоо тавьсан байж байгаа. Зөвхөн тэр зураг мураг биш. За та нар бол түрүүний өнгөцхөн ороод гараад харах шиг байлаа. А ном хөтөлбөр өөрөө бол бид нар жил болгон одоо аймаг ном гаргаж байгаа. Яг энэ хөтөлбөрөнд юу хийсэн? Ямар ач холбогдол өгсөн? Ямар сонирхол сайн байсан? За бид нар бол 10 он, 20 он аймгийн очоод бид нар бол жил болгон нэг аймгийн очиж бас туршлага сурдаг. Энд чинээс нэг аймгаас нэг санаа аваад байхад бол маш их юм гардаг. А тэгээ 10 он, 20 он, 20 он аймаг бол тэр их ном хөтөлбөрийг одоо хэрэгжүүлж байгаа туршлагын нэвтрүүлэг. Ном хөтөлбөр хэрэгжихээс өмнө бид нар бас 2 жилийн өмнө 2 алгацсан байсан гэж хэлж байна. Тийм утгаараа бол цаашаа бас энэ ном хөтөлбөрийг өргөжүүлэхэд бол манай ажил бол их урагштай байсаа. Тийм учраас энэ ном хөтөлбөр хүрээ тэр дээр та нар үзээрэй. Манайх сум сумд энэ жил ойгоо тохиолдолд сумдын бол шилдэг номын санч гэсэн урдаа гаргалаа. А тэрний хүрээнд юу хийхээ дандаа ном болгож гарсан материал бол дээр байж байгаа. Уг нь энийг та нар жоохон цаг цав гараад уух юм бол тэр дотроос бас юм гарна шүү. Хэдий бол бас нэмээд хэлчихмээр үү. За дараа нь бид нар одоо дандаа урагштай байх бас бүх хуучин юм хайж болохгүй. Тийм учраас манай яг энэ төрлийн мэдээллийн тахин өрөө хажуу өрөөнд нэг юм өрөө байдаг. Энийг ангид одоо энэ уламжлалт яс цаншил ийг одоо сурчлахын тулд ийм өрөө байгаа. Энийг цаашдаа би одоо бодох нь болоо тэр гэрүүлийн уншигын танхим гэдэгтэй тийм ээ. Эцэг ихэнх хүүхдүүдтэй гайраа тогоо тоглоомгоо ангаар ном юм уншаад тэрийгээр нь гэрээр хамаагүй тэр сонирхож байгаа ус уудны ширээ самтай суугаад юм сонирхонгоо аваа яваад тэр тийм их сайхан том өрөөтэй болох юмсан гэдэг одоо мөрөөдөл явж байгаа бийлэх болохоо бодохгүй. За энэ дээр би жоохон хүмүүс тогтож ярих гэж бодсон. Өөрөөр цаашаа интернет рүү ороод цаашаа энэ дээр жоохон тайлбарлая гэж бодсон. Манайх ийм вебсайттай байж байгаа. За энэ дээр хэлсэн миний том санаа бол тэр ийм тод байдал гэдэг юм зүйл энэ талаас нь хоёр төр бол байж байгаа. Энэ дээр бол би энд байгаа ийм жил одоо гарын бата өөрийнхөө танилцуулга яг ингэж энэ презентацийн хэлбэрээр ингэ тавьсан байж байгаа. Тэгэхээр зэрэг бол энэ чинь санаас ч ороод одоо мэдээлэл авах боломжтой. Тэгээ энэ дээр би нэг юу ямар санаа хэлэх гэж байгаа юм гэхээр саяхан одоо манайх энэ интернет руу ороод ингэж бас энд наг болоод энэ линкүүд байж байгаа. Бүх одоо үнсний номынсаа, хатын номынсаа одоо тэгээд нөгөө номын одоо нөгөө танилцуулга дэлгүүрүүд нь шүү дээ. Тэрний харин бол одоо хийцсэн. А манай 26 номын сан чинь болоо бүгд интернетээ номын сан биш 26 сан болоо бүгд интернетээ холбогдсон. А сонгон сургууль юу номын санууд гараханд тоглож хамжаагүй а гэхдээ бүгд мэдээлэл авах бол бүрэн боломжтой болсон байгаа учраас бид нар энэ сайтыг дамжуулж орон нутгаар гаргаж аюул мэдээллийг өгч ингэж болоод ажиллаж байгаа. А дээр нь бид нар үндсэн номын сангийн хаягийг бас энэ тавьсан байж байгаа. Биний санаа өгөхөд зэрэг үндсэн номын санг гэдэг би одоо ороо тахад нийтийн номын санг гэдэг 5-6 аймгийн номын сангийн юу н хаяг нь тавьдсан байх юм. Гэхдээ биний болох бол 26 сангийн сайхан тавьчихаа тий. Бид нар бие биенээсээ ингээд туршлага юмаа суулдаад хаа нэг юм хийж байгаа юм. Энд санаа. Заавал нэг хүний хуулбарлалтаа болох юм шиг тийм ээ. А бусдаасаа санаа аваад ингээд харилцан туршлага солилцоод явах юм саа гэсэн юм бол санаа байдаг юм. За дараа нь манайх ингээд дэлхийн зөвлөлийн улсын байгууллага бид нар маш их тосолж яваа. Энд одоо ийм хөх залуучуудын хөрхийн төв гэж юм байшин сая 13 он байсан. Тэгээ энийг нэг өрөөд одоо ингэ хүүхдийн уршлах танхим байна. Цаанаас нь бүрэн одоо энэ 550 өрөө одоо сонгоцон хаалга электрон платформ одоо бүх юм одоо шийдээ. Аа тэгээд юу яасан байна. Аа салбар номын сантай болсон байж байгаа. Энийг ч одоо юугаа бас уншигчдын тоо нэмэгдсэн байж магадгүй. За энэ жил 70 жилийн ой тохиолж байгаа. Тэгээд энэ дараагийн нөхцөл байгаа ч. Энийн тохиолдолд бид айнгийн амжилт одоо нэлээд том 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 ажлуудыг одоо зохион байгуулсан. Тэгээ энийг одоо хэлэлцээд зэрэг бас цаг нар маань одоо явуучих байх уу болов. А тэгээд яг нэг энийг найдад бол ихэ бид яг бол хоёр үүгээр би болоод энэ номын сангийн эхчиг хүү амьд бодо хийгээд 98 оноос эхлээд биш 16 жил болсон юм чинь. Яг ч юм нэг юм үлдээч яг ч бас нэг юм үлдээж ажил хийх бол очиход болохгүй юм. Тэгэхээр зэрэг бид нар одоо түүхэн дандаа үлдээж хорч үйдэн бид нар үлдээж явахгүй болоод бас болдгоон байна гэж бид нар ийм ном дур мөрнөөгээд ийм ном одоо гаргасан. Энэ номоор бол зөвхөн бас нэг хөгжилсэн биш. А энэ дотор бол энэ эрдэмтэн манай шинжилгээний төвийн ажилтан судлаач
энэ Цэрэнтоо гэдэг хүнтэйгээ нийлээд а энэ болоод ер нь баг ном гэж юу юм номын сан гэж ямар ойлголт байв юм а энэ дээр үе баримтуудыг оруулаад дээр нь шилхгээ гэж нэмээд тухайн онд яг юу хийжсэн гэдэг хаал формаараа гаргаад а жишээ өшөө бас сумгийнхаа номын сан гэхэд тухайн одоо жишээ нь сум сумаар бичсэн байж байгаа тухайн сум ямар эрдэнэтэн доктор мэрэгд байдгийг тэрийг оруулаад дээр нь бас хүн өмнөхийнхаа доор номын холбоотой бас бүгд одоо нөгөө зүг мөн бичээд бас аюултай болоод энэ бол их нүр их баг бүтэн жил шихууныг ярьж хөөрч бодож боловсруулж яаж нэг одоо бүлмөрөөр өгсөн ийм ном байгаа. За дараа нь бид нар бас энэ он практик багруу зохион байгуулаа. Ном уншиж хадгалгүй гэж одоо ийм ихтийн онолтаны зохион байгуулаа. Тэгээд энэ бас ном болгож ингэж гаргаад бид нар хувьд хооч үйлдэл бас энэ чинь ийм зохион байгуулж байгаа юм. Хаан ямар тосох вэ? Надад ном уншихын тулд юу сурах хэрэгтэй байна гэдгийг бас санаа оноо аваасаа гэж ийм болсон байж байгаа. За дараагийн дугаарт бол номын сангийн бас нэг дуутаа болж байгаа. А номын саятай эвэлхэн бурхад гэж ийм гоё дуутаа болсон. Гоё цоглог аяльтай гоё дуу байгаа. Өнөөдөр одоо хоолонд ороод бичлэг хийх нь бас клип хийчих нь өөрсдийнхөө дугаар одоо бас дууны ардч болсон ингээ гаргая даа гэх тийм. Нэг дуудаа зүйл одоо олон дуудаа бүгдээ чадахгүй чинь нэг дууны яах вэ гэж гараад одоо таарах юм ач. Би одоо тэр энэ сайтн дээр тэгээд дуугаа би очих дээр тэгээд тавьчих. А тэгвэл та нар манай одоо яваад 10 сарын 3-нд манай ой болон тэрнээс өмнө та нар дууг юм сураад тэр ойгоо тэр мэдчихлээ бишүүлээрээ. За ингээд би бас энэ чинь энэ номынхаа дээжийг баяраатай өгье гэж бодсон юм. Ингээд баяраатай болоо бас баярлаж байгаа. Өнөөдөр номын сангийн талбарыг өдөө дайртай хөгжүүлэх үнээр их баяртай байна. Хамгийн гол нь одоо чинь баяраатай одоо энэ ном хоёр номынхаа дээжийг номын дээж ирхэн гэдэг шүү дээ тийм ээ. Тэгээ энэ одоо баяраатай барьсан батлснаа энэ хамт олноосоо За баярлалаа. Маш хурдан хугацаанд харилцаасан. Тэгээд дараагийн аймаг маань өмнө нь гэсэн Тэгэхээр хугацаа богинохан байгаа. Тийм болохоор уучлаарай. Тийм болохоор бас слайд чинь нэлээд олон байна. Тийм болохоор үндсэн намын сангийн эсгүүд жоохон орхиод шинэлэг юм аяарч болсон байх тийм. За. За энэ жил манай Өнгөрөн аймгийн Төв намын сангийн 70 жилийн ой тохиолдоо 34 удаа 210 номтойгоор хөдөөгийн нэгэн тасгаал байгуулагдчихсан бол одоо 11 ажлын ажилтнаас 36753 ийм ном хэлтэйгээ томтойгоор ингэж ажиллаж байна. За тэгээд би бас энэ товчхон ерөнхийдөө танхимуудаа танилцуулъя очиж нийтийн үйлчлэн танхим, хүүхдийн үйлчлэн танхим, фонд, сан өрөг, гэрээр ном олгох танхим, хөгжлийн мэдээлэл сургалтын төв гэсэн ийм танхим тасгуудаар манай амьс үйл ажиллагаа үйлчлэгээр эргэлдэх хүндэт байгаа. Урталт нь нөгөө зөвнөд нь байгаа бас. Тийм үү. Аль аль зөрүүнүүдийн тайлбарчгүй. За энэ болохоор манай нийтийн үйлчлэн танхим хэсэг бай. За энэ фонд, сан өрөг, гэрээр ном олгох танхим, цааталтын хөгжлийн мэдээлэл сургалтын төв маань байж байна. Зайн танхимуд тасгуудаар бид нөгөө ажиллагаа явуулдаг байгаа. За явуулж байгаа сан өрөг. Саяхан өрөг график авч. За энэ болохоор манай нөгөө сан өрөгийн баяжиглалтын байдлыг ингээ харуулж байгаа. Өнгөрсөн 2013 онд бол манай сан өрөг бас нэлээд бодтой нэмэгдсэн байгаа. Энэ болохоор орон нутгийн дэмжлэгтэйгээр бид нар бас 10 сая төгрөгийн дэмжлэг аваад бид нар төгсөлтийн амжилт ер нь болохоор сан өрөгөө бас шаардлагатай маань нэлгээ баяжиглалтын ажлуудыг хийсний үүднээс бол бас нэлээд хам нэгцэн байгаа. За сая л тань мэдгүй ажлуудын бол бид нар тахмал үйл ажиллагаануудыг одоо жил болгон одоо явуулдаг үйл ажиллагаануудаа явуулдаг. А хамтдаа ажиллах нь бас графикийн дагуу гарах хэмжээнд зохион байгуулж ирдэг байгаа. За энд бол бас одоо байнга уламжлалт болгон явуулдаг арга хэмжээнүүдийнхээ бас зоргууд нар тавьсан байгаа. За За энэ номын үзэглэн. Үзэглэнг бол бид нар одоо онлайнаар ихэвчлэн сурталч идэг. Одоо манай бол Facebook хуудас байдаг, блог байдаг. Энд дээрээ бас үзэглэн гаргах нуудаа энэ тухай мэдээлэл тавиад ном хэлээ бид сурталч идэг. Сэтгэжсэн шинэ номын үзэглэнг бол тогтмол явуулдаг. Дараа манай ерөнхийдөө Facebook-ийг бол бас нэлээд олон хүмүүс үзэж хардаг. Хаад үзчихэ. За нүдлийн буюу зөврийн номын санг үйлчлэг бас аслагдсан байгууллага, сум суурин тэгээд
одоо уухан тасгийн их мэд байгууллагууд бас газруудад хүргэдэг. Одоо хамгийн сүүлд ихе томлоо уухан одоо хотгонд очиж бид нар бас үйл ажиллагаа явуулаад ирсэн байгаа. Энэ тухай мэдээлэл бас Facebook болсноос нэлээд олон хүмүүс уншсан харагдсан. За намын сангийн автомат уултын тухай дээр бид нар одоо аливаа мэдээллийг бас Facebook гуудас дээр блогоор дамжуулдаг. Энэ дээр бол одоо 6 сарын байдлаар блогийг үтсэн тухай мэдээлэл тавигдсан байж байна. Тэгээд энэ ер нь блогийн маань нүүр харагдаж байна. Блог дээр бид нар олон юм мэдээлэлүүд ихэвчлэн бас шинэ мэдээгээ тестээр тавхаас гадна блог дээр тавьдаг. Энэ нь болохоор тестээр яг мэдээлэлүүд ямар ямар хүмүүс үзэж байгааг харагддаг. Тэгэхээр олон статистик авах хүмүүсээ блог дээр тавьдаг байна. Блогийг маань хэдэн хүн онцгой тухай өөр хэдэн хүн үзсэн байж гэдэг юм харагдана. За каталогийн зохион байгуулалт. Каталогийг бид нар одоо өнгөрсөн 2013 онд гэхэд бид нар бүх ном мэдээ электрон каталогт оруулсан байгаа. Тэгээд ном мэдээг бол уншигч тайхтаа каталогоо хайдаг. Электрон каталог шинэ хайдаг байна. За 10% хувьд бол бид нар бас сумд одоо 14 сумын намын самчид одоо аймгийн төвийн сургуулийн намын самчид бас мэдээлэл авч мэдээлэл авцгаар хамгийн ажилтдаг. За манай онцлог гэх юм бол бас нэг хөгжлийн мэдээ сургалтын төвгээ төв байдаг. Энэ нь болохоор иргэдийг одоо хөгжөлд шаардлагатай гэдэг нь хөгжлийн мэдээллүүдийг одоо бүрхээр зорддаг юм мэдээллийн төв. Одоо ялангуяа бас нэг орчин үеийн технологи, дээр нь болохоор энэ одоо гадны туршлага, гадаад хэл судлах чиглэлээр ч юм уу ийм талдаар хүмүүсийг хөгжөлтөнд дэмжих юм төв байгаа. За тэгээд энэ жил ой болж ойн жил тохиож байгаа талбуудаа бид нэг гол нь үйл ажиллагаа тийм үү хүмүүст одоо намын сангийн үр барайлыг илүүтэй мэдрүүлэх тийм янз бүрийн арга хэмжээнүүдийг одоо хөтөлбөр гарган хэрэгжүүлж байгаа. Энийхээ өрөөнд одоо бидний бас миний анхны ном гэдэг уралдаан зарсан байгаа. Энэ уралдаан нь бүгэнсэн. За за за. За тэгээд дээр нь болохоор одоо бас ялангуяа сундын намын санчдыг одоо электрон програмда мобайл програмда маань үлээ одоо хурдан чухал оруулах нь одоо дэмжлэг үзүүлэх зорилгоо дээр нь болохоор эдгээрийг бас илүү идэвхжүүлэх зорилгоо шилдэг намын санч гэсэн уралдааны зарсан энэ нь ер нь электрон програмда хин хамгийн их ном хийж өгдөг үзүүлэлт дээр нь болохоор одоо та цаг хугацааны өөрчлөлттэй одоо шинжлэх ажлуудыг нь шалгаруулаад нэгдүгээр шат нь бол нэг тиймэрхүү одоо хийсэн ажлаар нь үзүүлэлт болгоод хоёрдугаар шат нь болохоор яг одоо вирус дарамтын юм тодорхой уралдааны лаута чилтэг намаас сонжиг шахаруулсан ийм юм хамжаанууд гэж зөвхөн байсан байна. За ингээд за баярлалаа маш хурдан хугацаанд танилцуулсан. За дараагийн аймаг бол Хинтэн аймаг. Тэгэхээр Хинтэн аймгийг үүнд элтгэл нь одоо энэ ч ирсэн байгаа болохоор санаазсан хэрэггүй одоохон би. Ямар хурдан байна. Ямар нэртэй байгаа энэ дотор? Энэ биш, энэ бол шүү. Цэрэг бол гэдэгт нэг байгаа бах тий. 70 жил үү? 70 жил нэрлэж байгаа. Аа. Аа, тэгэж байна. Эйно. Аа, за. Оо, хэдэн слайд байна? За. Упс. Спон авчихлаа. Та бүхэн энэ үеийн хүмүүс нь таамаг нэг ажилтай байгаа 44-нд бүх кадрлаг 200-аар хэлж ирсэн юм шиг байна. Ажилчдаа татгуул ажиллах гэсэн байна. Тэгээ одоо бид 8-аар ажиллаж байгаа. 1990-аар чад бий гэж хамаас хэлсэн байгаа. Тэгээд цаг бага очроос би 3 ажиллаад төвшөө ирж байна. За энэ болохоор ер нь бол бидний бүх төсөл цаг хугацаа өгч учраас орон нутгийн дэмжлэг авах хүмүүс чухал байдаг. Тэгээд дэмжлэг авах бол орон нутгийн ямар төлөв хэрэгжиж чинь тэрнтэй холбогдох юм өнөртэй байх юм лээ. Тэгээд манай Хинтэн аймгийн бол онцлог энэ жил бол арх хүрдийн хөтөлбөр хийж чад. Тэрнтэйгээ холбоотойгоор яаж холбох өдөр бол хүмүүс дэмжлэг авах уу? Тэрийг яаж манайхантай холбох гэдэг үүдээс бид нар хүмүүстээ дунд одоо цахим бичих болгоно гэсэн байгаа гэж тий. Тэрийг яаж холбох вэ гэхээр бид ар гэрчний анхны хамгаалалтаа хүмүүстээ холбоотойгоор цахим явуулаад 500 гаруй хүмүүс оролцсон билээ. 500 гаруй хүмүүсээс архины хамгаалалтаа ээжтэй аавтай зориулж төлөвлөсөн гэсэн 300 гаруй хүмүүсээс хамаарч байна. Сонирхолтой юм. Тэрний одоо гол үндүүн нь болохоор манай соёлын хүмүүсч хүмүүс ном уншуулах танилцуулах үндүүн өртөө байдлаас бол нийгэмдээ яаж оролцох вэ? Тэрний үр дүн нь ямар өөрчлөлт хүмүүс бидний хамгийн том амжилт гэсэн. Энэ зөвхөн урлаг хөтөлбөр багцаар 5 хүмүүс архины хамгаалалт гарч байгаа 5 гэдэг авч байгаа ном сэргэлж байгаа. Наад чинь сонирхолтой юм байна тий. Тэр нь одоо жишээ нь хэлж байгаа
Тэгэхээр тахлын бичээнд шалгарсан 5 бүхийг компьютер тарт нь аав ээжтэй тахлын бичиж байгаа. Тэгээд нэг аав нь өөрөө олдохгүй хэдэн сараар авах уу гэсэн байдаг. Тэгээд бид нар тахлыг нь хөрснээр тэр аав ээжийн хоорондоо гэр бүлтэй уулзаж одоо бүх олон жагсаа яа. Тэрний дүндээр аав нь өөрөө эмнэлэгт очиж эхний хамаарласан. Хамаарлаа болж байгаа. Тэр зэрэг тэр бидний одоо хийх ажил нэг нь бол ямар нэг үр дүндээ хариу халуулалттай болж байна. Тэгээд жинээс хэлхэн багсан байгаа. Дараагийн нэг ажил нь болохоор зоригт бүлгийн хүмүүстэд тэнд одоо аймагт одоо хүмүүсд хөдөөгд түвэл сургууль хүмүүсд ороод ирэхээр нөгөө 9 сард толгойд ороод ирдик бүртгэл байдгүй. Тэгээд цэцэрлэгт хүмүүсд хамрагдчих чаддаггүй. Тэгээд цэцэрлэгт сурж байгаа хүмүүсд сургууль дотор нэг өөр цэцэрлэгт байдгүй хүмүүсд сургууль дотор нэг өөр байдаг юм. За багш нар ч гэсэн нэг доор ингээд хүмүүстэд авахтаа цэцэрлэгт хамрагдаа байх нь авахд аюу хоёр байдаг. Тэр учраас тэнд хамрагдаа байх хүмүүсийн номын сан дээр 5 өдөр болох хичээл суудаг. Ойр 3 цаг. Тэрэнд аав ээж нь хамтдаа суудаг. Тэнд бид аав ээж нь мэдгэхээр бас хүмүүстэй зориулаад нэг ч үсэг ороогүй номыг өөрөө гараар хийдэг. Манай тийм номын хоол утгаж байгаа. Дээрээс нь тэр эцэг хүүхдүүд нь бид нар ямар мэдээлэл өгөх гэхээр хөдөлмөрийн биштэй холбогдоод ямар ажлын санал нь шинхэн ажлын хүмүүсүүд өгдөг байсан. Тэд нар тийм өгдөг. Дээрээс нь бид нар төсөлд яаж хүч сургалц зохион байгуулдаг. Ажилд орсон хүмүүс байна. Хэдэн хүн байна? Нэг нас 8 амжилттай дөрөвний дээр ардны амралтаа гэдэг чинь бас сонирхолтой байна. Нэг бас хэрэгтэй. Номын санд нэг нь ямар нэгэн байдлаар орохтой өгтөө олцохтой ийм ажил явуулдаг байна. Дараагийн нэг ажил бол номын дурсамжийн хөтөлбөр байна. Энэ бол бид нар 8-ны ажилтдаг бас бүх салбарт юм уу бүх хүмүүс хөрөлтөж ажиллаж чаддгүй. Тийм учраас номын дуртай хүмүүсийг бид нар сандэр үндэндээ тоглоулаа 26 гишүүдээ номын дурсамжийн хөтөлбөр нэгдэл. Тэр маань өнөөдөр ойд тогтуулаад бидний уншигчдын баярыг одоо талбай дээр эхлээд бид танхимд юу төлөвлөсөн гэж багцаар өгөхний тоо болоод одоо юуныга аймгийн хашигсан талбайд зохион байгуулчихлаа. Энд болохоор 5 сургуулиудад бид тухайлан бүрж ажиллаж чаддгүй учраас сургуулиудаа нөгөө номын клубын талбар нэгдэл хүмүүсийн дунд. Тэгээд энэний гишүүдийн үндсэн зорилго бол сар бүр бид нар уулзсан 45 номын санд орт ирж сууд ном уншихгүй 5 хүнийг өөрөөр гишүүд нэлсэн багцтай. Хэрэв тэгээд бол сургууль нь одоо шинэ номоор Амьс танда пад бичсэн юм тийм тоглолтоогоор үйл ажиллаж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэлээд олон хүний хамруулах номын дурсамжийн хөтөлбөр нэрснэр уншилтын тоо нэмэх энэ бол аюул хэвч болох хэвэлтэй юм лээ. Тэгэхээр ийм хөшмө ажил зохион байгуулж байгаа. Одоо бид нар энэ төр ой дөрөв тентигийн 162 орчим сургуульчдтэй бидний одоо 1000 номын пад бодвол бэлэгдсэн сургуульчдаа бид нар төрөх цагийн номын цоны ойгоо зохион байгуулна. Ингээд албагүй болохоор та бүхэнд манай номын сангийн ойд хүртэл ирээгээ багтаас уулаа тарах байгаа. Хэдэн сард вэ? Одоо энэ 26 амж. 9 сар энэ үү? Хөө цаваах нэ. Энэ ямар хөтөлбөр вэ? За энэ малчин эмгтээчүүдийн чуулга болсон. Энэ бол би хөдөө аж ахуйн салбараа ингээд бас салбарын ой болох чад гэдэг нөхцөлтэй тасан байгаа манай номын санг. Бид нар хамтарч оролт яваа. Тэгээ энд нь болохоор бид нар уулзаад хөдөө орнуудын эмгтээчүүд маань ер нь ямар зам шийдвэртэй байдгийг тэр тоо суулгаа хай дээрээс нь бас эдгээр дэ төгрийн номын сан ямар үйлчлэл үзүүлэх хэрэгтэй байдгийг өөрсөндөө номын сан яаж бол ойрхон ажиллах тухай бас нэг суралцаа явуулаад дээрээс нь эдгээртээ бас нэг хамгийн олон ном уншдаг хөдөө орнуудад тийм номын бичиг байх дээрээс нь одоо оюуны чихэр гэж явуулаад хэрэг суралцаа тийм бидний жоохон идэвхжүүлэх номын сан гэдэг онцлогийг үзүүлэх хамтарч ажилласан байна. Төвөнд өөрөө гарч ирэхдээ 3 зүйл ярих гэж ягсан. Өшөө юу аа энэ дээр? Энэ слайд шиг гаргавал болчихлоо. Аа за. Өшөө нэмж хэлэх зүйлээ сүүлийн хүчраас энэ боломж олгоё. Тархуул аймаг ирэх бах те. Завгүй байгаах. Үйл ажиллагаагаа их гэд. Яг болохоор. За ер нь бол тэгээд хамгийн сул тал хэд бол бид нар хамгийн их зүйл юм бол санхүү төсөл гэдэг. Тэгээд тэрийг бол тэр орон хэрэгжиж авах хэрэг л шуурж авах нь. Дээрээс нь нийгэмд тэр ямар нэгэн байдлаар хийж болох нь амжилт гаргаад өөрчлөлт оруулах нь бид нар цаашдаа тэдний бид туслах замыг нээж өгөх юм. Тэгээ манай бас оптик клуб, өгөөдийн клуб гэж нэрлэж байгаа. Тэр оптик клуб нь болохоор одоо төр захиргаанд ажиллаж байгаа агент хүмүүсийн дараг эмгтээчүүдийг бид нэр лекц суралц явуулдаг. Тэдрээр эргээд бид нар тэндээс ямар нэгэн гоёлог гоогаар очиход бас арай төхөнтэй би биенээ таньдаг болсон гэдэг юм лээ. Дараагийн нэг хөгөөдийн клуб нь болохоор бид нэр ирээдүйн хитэй амийн одоо тэр бүгдөнгөө гэсэн клуб байгаа. Тэрэнд ямар ч хэрэгтэй гэхээр дандаа хитэй амийн бид эрхэлдэг тэр залуучуудын туудад өдөрт тийм бүгд 18 орос дээд бол олцоо залуучууд ямар бизнесээ санаад дэрэс одоо суралцах тийм гэдэг байгаа. Энэ одоо энэ манай санхдагийн дараалалд хэвчээ аюул хамтарч ажилладаг. Бид нар бас нийгэмдээ бас нэгэн ихтэй байдаг юм тийм. Сар бүр ирүүлжүүлж гарсан хүмүүс номын сан дээр уулзчихъя. Номын тухай танилцуулах энэ дээрээс бид хэрэгтэй ном
одоо үйлчлэг. За баярлалаа. Маш их сонирхолтой үйлчлэгнүүд. Тэгээд цаг гаргаж ирсэн баярлалаа. За тэгээд өнөөдөр таавыг төвчээртэй цаг гаргаж бараг 2 цаг 45 минут бидэртэй хамт суулсан баярлалаа. Тэгээд өнөөдрийн үйл ажиллагаа яг энэ үрээд дуусчихна. Та бүхэн тэгээд хоорондоо туршлагаа солилцох мэдээлэл авах боломжууд нэлээд байгаа шүү. За баярлалаа.